Ганагийн сүгт давтай морил. Энэхүү цуврал нь батлагдаагүй үлгэр домгийн шинжтэйч хүмүүсийн дунд ам дамжин яригддаг зүйлсийн тухай бөгөөд таны амралт чөлөөт цагт зориулсан юм. Ганагийн сүгээс илүү олон сонирхолтой контент сонсдог ном сонсохыг хүсвэл subscribe дарж хонхоо идэвхжүүлээрэй. Сайрын аман дахь улаан дээлт чөтгөр. Сайрын ам гэдэг энэ нутаг оронд улсын авраг малчин зэрэн дөржих гэдэг айл байдаг байж. Үр хүүхдүүд нь өрх тусгаарлан гарцаахад зэрэн дөржгүй өөрийн гэсэн шинэ өвөлжөөг сайрын ам гэдэг газар барьсан байна. Намар жанаас өвөлжөөнд ороод буутал санаанд ормгүй үйл явдал орой бүхэн тохиолдох болжээ. Зэрэн дөржгүй орой малаа хотлуулах гэтэл мал туусан улаан дээлтэй өвгөн яваад өнгөрч. Сайтар харсан боловч лавал нутгийнх биш дэгэ. Маргашин дахиад л нөгөө хүн мал туугаад явж байх юм гин. Хаанхын хэн болохыг нь очиж үзье гэж бодоод давхиад очиж явтал өнөөх улаан дээлт өвгөн нь гинэт агаарт замхран уусах мэт болоод алга болчихж. Айж гайхах зэрэгцэн зэрэн дэрж яран гэрлэг өргөж очоод эхнэр хүүхэдтэй үдсэн харснаа яртал өөдөөс нь эхнэр хүүхдүүд нь ч баахан мал туусан хөгшин өвгөн харснаа ярьжээ. Ямар ч байсан гүйдэлтэй юм байна гэдгийг баттай ойлгосон зэрэн дөрж хүүгээ явуулж нутгийн өвгөн ламыг авчруулж үзүүлэхэд юм харж суусан өвгөн хэдэнтэй толгой сэгсэрснэ. Бацар байна. Энэ өдрийг холдуулж дийлэхгүй юм байна. Та нар дэхтэй айж юм хэрэггүй. Хүнд ямар ч хор хөнөөлгүй юм байна. Ингэж хэлж өгчээ. Эдгээр зэрэн дөрж айх хэмэхэ болсон ч зэтгэл нь нэг л эвгүй байсан тул олон хонолгүй нүүж хүүгийнхээ өвөлжөнд очиж буусан байна. Олон жил авраг цол авч явсан зэрэн дөржих энэ өвөлжөнөөс нүүснээс хойш золтойл хотоо гарлуулж малаа бараагүйжээ. Хэдэн жилийн өмнө зуд турхан болоход отроор ирж сайрын аманд өвөлжсөн айл нэгч малын хөгөрлөгөө нутаг утсан гэдэг юм. Харин нутгийн Зоригт Батар гэдэг нэлээд нэр хүнд нь өсөж явсан залуу малчин сайрын аманд намаржиж байгаа дулаан дээлтэй чөтгөрөө суулж зүхтэж нүүснээр бүх малаас салж ядуусын игнэр рүү шилжсэн байна. Сайрын ам гэдэг газар нэлээд дээхэн үед гонгор гэдэг нэлээд номтой олон мянган малтай өвгөн өргөмөл өхнийхөө хамтаар аж төрж угаад нас барж өхнө нь өөр газар шилжсэн юм байж. Тэр үеэс хойш сайрын ам улаан дээлтэй чөтгөртэй болсон байна. Зарим хүмүүс улаан дээлтэй өвгөнийг хараад гонгор талигач гэж таньдаг ажээ. Хамгийн сонирхолтой нь сайрын аманд хатуу цагаар өвөлжсөн ямар ч айлын мал эсэм мэнд онд ордог буюу дөнгөж уугаад буцаж нүүсэн айлын мал нь хотоор өгөж дуустдаг нь хачирхалтай. Энэ тухай хожуу мэдсэн царин дөрж сайрын амыг дахин эзэмшиж мал төлийн гар зүү дахин баяжиж эхэлсэн байна. Өрөөл дээлтэй нэг хэсэг чөтгөр байдаг бол бусдад хаалгатай чөтгөр үүдч ус байдаг юм байна. Хизээ энэ бүхний нууц тайлгдах юм бол тоо. Хөгний ингэрээр нутагтай сэргэлэн сумын уугуул чимдийн жандсан гэж туранхай бор ирдэ тохиолдсон аимшигтай явдлын тухай энд өгүүлнэ. Жандсангуу урд цагт угтмлын хийдэд шавлан сууж байсан боловч ном сурж гаваагүй үед нь сүм хийдэг божигнуулсан тул харвалж мал ах үе дээр гарчээ. Төдий удалгүй цэргийн албанд мордож хилийн зэргийн байлдагчаас дотоод яамны төлөөлөгч ногоо малгайт нэгэн болсон. Тэгэхдээ аймаг сумдынхаа нутагт дэвсгэр талбашаагүй ажээ. Залуу зандан цагтаа алс хол баран амьгуудаар ажиллаж нас ахихын үед хотод сүршжээ. Тэгээд жилийн жилд алгасалгүй унган нутагт очиж амардаг тэгх бүр үедээ ан хөрөнд мордоно. Тарвгыг бол хорой тавигдааг үед ч үл оошон тугалган сум нүлгэж хорхог боодог янзлана. Тэгхтээ бүр өөртөө өмчилсөн дов доштой болсон гэж. Заган талдар шиг 10-аад дошиг жандсан хошуучийн дов гэд нэрлжигсэн нэг ёсонд дархан заацад газар шиг хамгаалалтын байдалтай оршино. Жандсангуйг намар явахын үеэс тарвгичиж хойд жилийн 100 дууны хүрээд ирэхийг хүртэл тэдгээр довны орчимд буушгаах хүн нэг ихэнчгүй. Жандсан хошуучийн тарвгагандаг доршногондыг тойроод л өнгөрнө. Харин гагцгүй жандсангуй л ирсэн өдрийнхөө оройноос эхлэн сум жигнүүлэн дураараа дүргэнэ. Ийм байдлаар магад 6 жил үлрэн өнгөрвөө. 7 дахь жилэл харин баахан эвгүй учрал тохиолдов. Энэ удаа жандсангуй унган нутагтаа оройтож оройд хурж барахгүй үр хаярхан өмнөхтэй ирсэн тул өглөөний гарааны цагаар нойр авч өнгөрөв. Багуудын алдад сэрж тэсгэлгүй хорхойсон зурмжуултгаа унгыг хэмээн буу урч мордожээ.
Даргууны оройн гарааны цаг болоогүй ч гэлээ өөрийнхөө эзэмшил дошиг эргэж ойролцоох гүвэнд гарч алсыг ширтжээ хиймраас эргэж. Тэнүүн талд зэрэглээ татаад Жансангойг тойрон хүрээлээ давлагын шүү. Энэ үзэгдлийн гайхан судал мяралцсан зэрэглээ манан болоод хувирчхав гин. Тэгтэл манан донд нэг эмтэн торолцов. Ёв хэмээн ажил тарвгажээ. Хоёр дошны дунд маш том бүрэг цааш харан оцоогоо зогсож байваа. Ийхүүд болж байхад ингэж гарч байдаг хажи юм да. Лухгур лут торгон шүү. Хараажэр хашир амтан болтоо. Хэмээн манер инхүү гайхшраснаа миний эзэмшил газрын амтан амдослох гэж зөнгөр гараад ирчихэж хэмээн тэсгэлгүй хорхосон төгөж очиод бууччихж. Боо шагаж гоох дарах бүр үед сум тоолдог Жансангой онсондоо итгэл төгс намсан бүрхэ авахаар хар хурдаараа гүйтэл баруун мөрийг нэгэмдэлсээ давах шиг болжээ. Тэгээд л ухаан алдчихж. Жансангой хүлээгээд ирэхгүй оройд хорон сэтгэл төгшөөд араас нь явсан хүмүүс ийм хачин юм ярьж ирлээ. Тэднийг өчгөд хідэн дошны дунд хэвтэж Жансангой хажууд нэг том бүрх оцоогоо сууж үзэгдсэн гинэ. Хүмүүсийг давхилдан иртэл нөгөө дарга нь нужигс хийгээд тэр дороо нүхэнд орчихж. Очоо тартал ямар ч нөхгүй байсанд ийш тийш харуул өөр орчинд 20 алхмаас нааш нүх алга гинэ. Харин Жансангой мөрнөөс цус садраад илийн балаа амтэн хэвдэж байсан байна. Болсон явдлыг сонсоод тэр айдас давтаж Жансангойг дамнан тэндээс холтжээ. Жансангой тэр шөндө галууран дэмэрч сандрахад эмч дуудан үзүүлв. Түүний баруун мөрөнд сум туссан байна гэсэн магадлага гарчээ. Эмтэрэн цэхэг янзтай агасар болсон ч гэлээ ухаан санаа нь муудаад муулгүй дүнг байдлан даамжирхад садан төрлийнх нь нутгийн нэгэн ламд үзүүлжээ. Гэтэл Жансангой даргуулдаг нөгөө дошнуудын хоорондоор догшин лусын гүйдэлтэй газар байж л дээ. Лусын гүйдэлгүйгээр Жансангой очиж буудахад сумыг нь лус эргүүлж хийдсэн байна гэж мэрэгэн лам айлцсан гинэ. Тиймээс Жансангой урдын шавилж авсан угтмалын хийдтэй очиж мөргөлөвлөж хайрхан ууланд сан тавиад сэрж мөргөж лусыг аргатан байж сэхэл усан гинлээ. Ганагийн суугаас илүү олон сонирхолтой контент сонсдог ном сонсохыг хүсвэл subscribe дарж хонхоо идэвхжүүлээрэй. Жамсран ханшныг үеэр хэдэн жилийн өмнө ээжиг нь нутгалуулсан газар очихоор хөшөөтэй хөшөөгүй олон ширлийн дундуур дүүтэйгээ явж байна. Энэ өдөр салхи савиргүй нар ээсэн тогтун сайхан өдөр байсан болоод ч тэр хүмүүс аав ээж ах дүү нараа уршуулсан газар ирцгэн сүү идэ будаанаас өргөн цайлцгааж зарим нь төмөр хашаа хөшөөний сэвдснийг засаж байсантай олонтоо таралджээ. Тэр хоёрын замд эргэн харж хандах эзэнгүй юм уу гэмээр бороо цасны усан дэлгдэн хөшөө нунаж таг нь ховхорч хөндийн нөхүүлсэн газар бишгүй л тааралдаж. Тийм газрыг томоос том олонууд сэг болтол нөхлөн орж гарч байх юм гинэ. Тэр хоёр ээжийнхээ ширэл дээр ирэнгүүтээ олны жишгээр 3 тойрч авч очсон хуурай аргал хомоолоо цогшуулан арц хүжмэд ариун тансаг үнэртэн өгүүлэн бяцхан идэ дасчээ. Цайныхаа дэжиг өргөжээ. Мөн хурал номын газараас хэрэг болгон авсан ар шан будаанаас тойруулан цацаж байтал хаан ихтэй нохоо үлэн хуцах шиг болжээ. Гэгийн цагаан өдрөөр юу нохоо үлэн хуцаж байдаг үлээ гэж гайхсан хоёр ийш тийш харвал хаанаас гарч ирснийг бүүмэд нохооч биш чон юм уу гэвэл чонж арай биш сэгсийсэн үстэй амтэн тэр хоёроос зайдуухан байх нутг усандаа хараалж харамж хатуу яхэр гэгддэг байсан хажид авган ширэл төр ирчихсэн байж гинэ. Сүүл толгойн сайн мэдэгдэхгүй тэр сэгсгэрээ үст амтэн ширэлийг нар буруу тойронгүйснээс сунууж унаад хөрвөгт нь улаан тоос босож байхыг хоёулаа сайн харжээ. Хажид авган сүнс чөтгөр болон хувирч өрмөл ганц өхнийхөө толгойг залгсан бузар амтан байсан тухай хөгшчүүл ярдыг та санджиг үсттэй. Нүдэрэмхийн зур газрын гаруу орчих уу гэлтэй гэнэт талгуулчихсан тухай шиг тэр амтны цээжин биеийн өснө хүртэл хажид авгаа үстэй адилхан байсныг та ажигласангүй гэж юу? Тэр яахарахгүй хажидын сүнс чөтгөр болчиход байгаа нь тэр бах. Орой болж олдны хөлөөдлөнд татраад хэллээ. Ирдгий явбал яасан юм бэ? Орой болсон хойно оршуулах хүүрийн газар битгий явж байгаарай. Янз бүрийн дон шүглсэн амтэн чөтгөр шулмын хорлолд өртөгдөг юм шүү гэж ээж минь бишгүүдээ хэлдэг байсан шүү дээ. Гэж дүүн хэлв. Жамсран дүүгийнхээ үгэнд орж гэрийнхээ зүг явж байтал нөгөө сэгсгэрүүс дамтэн шарилын газраас биш хог номш шороо чулуугаар дүүрсэн амд амтэн байхын аргагүй хонхроос гэнэт гарч ирэн хэдэн тийш гүйснэ тэр хоёрыг хараад суучгаж. Баруун хойд хөл сүүлчихгүй ганцхан час улаануудтай үзэшгүй муухай амтан болохыг Жамсран сайн харжээ. Та хоёрын юугаа хийж яваа юм гэх шиг муухай ойрлон хөрвөгт нь өдрийн шиг улаан шороо босчээ. Эндээс бушуух олдё баха. Энэ явж жирэ үзэгдэл биш.
Хажид давгаан сүнс гарц өгөө мөө гэд дүүн гүйчихлээ. Зэвхий царайлсаар гэртээ ороход хинж байсангүйд цай ууж хоол идэлгүй хэвтээд өгчээ. Жамсрангийн нүдэнд ганцхан улаан нүдтэй сэгсэрүүст хон хэрэг шороо таг нь алгуулсан хонгорхой нөхнүүд хажид давгаан хөвөвдөр зүс царай харагдан. Чиний авхаа талаг залгиж би санаагаа амарханда. Чиний ээж аав намайг яаж зовоож ирснийг мэдхөө. Би хариугаа авах таалавна. Мөн сайхан байгаа биз гэд хайхарган дугаар энийг нь сонсогдох шиг болж унтаж чадсангүй. Үхрийн боцор бөгч төрөөс айжимэвэл уншиж байгаарай гэж багшийнхаа зааж өгсөн ганц хоёр тарин уншиж арц хүүж ариусгах бодис өгүүлсэн ч нэмэр болсонгүй гин. Өглөө эртлэн босож багштай бараалхан болсон явдлаа хэлтэл багш нь шоголтой ном судраа эргүүлэн ирэхэд татаж үзснэ. Ээжийг ч нутгалуулсан газрын ойролцоо тун базаахгүй үний болж байсан юм шүү. Төвний сүнс чөтгөр төвлөсөн юм байна. Чи тэр улшин дээр очиж энэ ил шороо үнс тавс хорлол бузрыг дарахад зориулагдсан тэр боодолтой аршааны хамцацаараа бооцож ирэхдээ эргэж орж болохгүй. Толгой дээгүрч нь хэрэг ваглан эргэлдэж магадгүй. Тэгвэл энэ майны 3 уншаарай. Эренгүүтээ сүү цагаан идэ шар цагаан буудаг хангай дэлхий бурхан шүтэнд өргөөрэй. Энэ зэгүүсийг үргэлж зүүж ав. Тэгсэн зөвхт муу юмны хорлолд өртөхгүй. Ингээд уншиж байсан номороо айтас өгчээ. Жамсран багшийнхаа хэлснийг ёсоор болгосноор хажид давгаан сүнс сэгсэр үст чөтгөр төнөлсөн л гэдэг юм. Мөнгө ургуулдаг төрөвч. Тэнэмэл амьдралтай хүмүүсийн дунд үлгэрийн гэмээр ёр бусын төрөвч болоод өөрийн муугаас үгүй хийчихсэн санжаа хэмээх хэрийн тухай үнэмшгэд бэрхтээ яриа амнаас амдамжсаар явдаг байна. Арх ууж дампуурж явсаар 2000-ад оны эхнээс бүр мөсөн орох орон нааш хэмээн түшиж дуулах ах дүүгөө болсноос таран шин тоноглох болсон санжаа уг нь удам содроо ирвэл дунд гавын харьяат цагтаа нэртэйлийн зүстэй хүү явсан гэдэг юм. Гэвч хатуу ширүүн цөвөн цагт аль өөдтэй өнгөтэй айлын үр хөвгөд гудамд гарч амьтны ялгадастай холилдсныг тэр гихвлээдээ. Санжаа танкнд орсноос хойш нөхцөл байдалдаа тун сүрхий дадаж ер нь хүрээнийхэн дотроо л овоо хэдэн хогийн бункер эзэмшчихдэг нэгэн болж өвөрсөн байна. Гэхдээ тэрээр энэ өгөөж буянтай хогийн бункерүүдийг гартаа оруулахын тулд 3 чудаа айхтар зодон хийж 2 хүний хөл гуйруу мэс дүрж байж эзэн суусан юмсан. Угаасаа тарин шаны хууль ширэнгийн хуулиас ялгараад байх юмгүй хэн хүчтэй л өөрийнхөө хууль дүрмийг тогтоод гимсанж. Тиймээс энэ байдалд даварч эремшин олсныхоо зоргоор арх аваад уучдаг болсон байна. Нэг удаа шил ховон цар тушааж овоо хідэн дөгөрг болоод зэрэгэлдээ танкийнхантайгаа нийлээд шүнжэнгөө салам архитаад өглөөнөө нэг ширхэгч тамхины мөнгөгүй амтэн сэржээ. Нэг тарин шанд бөөрөө нийлүүлж хондог 60 гарчсан өвгнөөс орой үгүй хэмээн 2000 төгрөг зээлж яваад харьяа ядан дээш гарч нэг шилгүүтэн ундаа ууж хідэн ширхэг тамхи аваад өөрийнхөө өмчүүлсэн хідэн хогийн бункерлөө сажилсан байна. Тэдгээр нь өглөө бүр өгөөж харамгүй гэдэг учраас хэдхэн цагийн дараа л шараа тайлах юмны мөнгөтэй болчихно гэдэгтээ санжаа огтхон ч хэрэгэлдсэнгүй. Тэр дадсан заншлаараа эхнийхээ бункер дээр хүрэлцэн ирж төмөр хашааны болонд өргсөн урт тэгээгээр ухаж дөнхөн мөнгөлөх зүйлсийг сурам гайн аргагүй тэгээдэж байтал түүний нүдэнд шарангийн доргоор хийсэн баримтэг шиг зүйл гэнэт тусчээ. Гогдож аваад үзвэл савих тор хоёрыг хослуулж хийсэн төрөвч бахан тэр. Харин цагилгаан энэтэр байсангүй. Амийг нь сураар уяа тогтоочихсан байж. Санжаа ийш тийшээ хянамгаануудаар харснаа төрөвчний амийг уйсан сурыг тайлж үзвэл харамсалдаан дотор нь юуч байсангүй. Тэрээр эргүүлж тойруулан нэгжиж үзээд урам нь хугарсандаа цааш нь чулуучих гэснэ. Заримдаа тамхины шилб түүгээд хийж байгавэл бяцрахгүй зүгээр ч мөгөж бодоод халаасалж өргөчээ. Уянтай хогийн бункерүүд нь энэ удаач хоосон байсангүй. Тэрээр 8 архины шил дотроос нийлээд 1 кг орчим зэсвтас гардаг 2 цэцгэлгааны ямби хэрэгсэл 10 кг орчим хуванцар сав үүрсээр түүхий эд авдаг цэгийг зөвлөжээ. Олзоо тушаавал хог авдаг бүдүүн хүүхэн хитэн цаас тоолоод сар байхан тэр. Цаахан талд нь хямдхан арх зардаг газар байдаг учраас санжаа тэндээс нэг лун харих авмагцаа өөрийнхөө сууж дасан сандал дээр очин тухалжээ. Одоо түн дэхэд 2 бункер үлдсэн байлаа. Тэндээс ямарч байсан доод тал нь 3000 төгрөг олцоход өнөөдрийн хувьд хаваасаг. Санжаа инхүү тухтай аргагүй бодон дотн дотроо халаан тамхи сорж суух зураа түрүүхэн олсон өхөөрдмөр төрөвчийг өөрөөсөө гаргаж ирэн нээж үзэхдээ цочсондоо зол тойлохол шидчихсэнгүй. Түрүүхэн л хоосон байсан төрөвч шал өөр харагджээ.
Санжаа нүдэндээ итгэж ядан сайдрах харвал үнэхээр торго завхаар уралсан дөрвчин дотор шин барьсан талах шиг час улаан 20,000-ийн дэвсгэр дэрийж харагдсан байна. Итгэж ядсан тэрээр энэ дэвсгэртийг гаргаж ирэн бүр хамартаа тулхан үнэрлэж шаржигнуулан дуургаж сүл тэмдгийг нь хараад арай л хазаж ажилсангүй. Ингээд сая үнэхээр мөнгө болохыг нь үнэн мишгмэгцээ баярлсандаа дэвгцэн бүжиглэг шахжээ. 20,000 төгрөг гэдэг Санжаа шиг тараншаанаар амьдардаг хүний хувьд бүтэн 7 хоногийн цэвэр ашиг. Тэрээр ярангүйсээр дэлгүүрт орж энэ мөнгийг задлуулан цэврээр нэг шилийг аваад буцааж төрөвчөндөө хийх гэснээ. Могоод хатгуулсан юм шиг уулгалдаж төрөвч хадал газар шидчихсэн байна. Гэхдээ энэ нь өвдсөн довс баярлсандаа уулгалцсан хэрэг байж л дээ. Төрөвчин дотор нахаад цоош нь 20,000-ийн дэвсгэрт уулаад шаргалтан шаржигнэж байж. Төрөн 20,000-ийн 2 дэвсгэрт байсныг нь баярлсандаа болоод анзаарсангүй хэмээн бодсон Санжаа золтой л уйлсангүй. 40,000 төгрөг гэдэг Санжаагийн хувьд сар иргэсэн ч хүрэлцээтэй мөнгө учраас тэрээр яран сандрангүйж тараншааныхаа найз нөхдийг хайжээ. Амихандаа улцыг олуулах бах гэж тэр шүү дээ. Өглөөхөн 20,000 төгрөг зээлсэн өвгөн нэгэн байрны үдэнд хогийн сав ухаад зөксөж бахт нь очиод үүрч явсан шуудата огийг нь уг цататан хан руу шидэж өргөчээ. Тэгээ тэрээр наадгай мөнгийг нь би өгнө. Надтай хамт явж бусдыгаа олъё. Би өнөөдөр та нарыг тансаг хоолны газар оруулнаа хэмээн томорчээ. Одолгүй тараншааныхан бүлээр зөвлөрөхөд Санжаа дагуулan явлаа. Тэд дор бүр нээлээ Санжаа яагаад гэвгэнтхэн баяжсны учрыг үл ойлгон гайхацгааж байсан байна. Гэхдээ хогийн бункер дотроос хэн нэгний хайсан мөнгийг олсон байх хэмээн таамаглацгааж өгч. Угаасаа тараншааныхан хог ухаж байгаад 5-10,000-ийн дэвсгэрт нэг босууд олж тансгалцгааж байж л дээ. Санжаа тараншааны найз нараа дагуулan 4 замын хажуудах хаяа хоолны шавхруу авдаг гуанзанд ороход гуанзаны эзэн өөдөөс нь түлхэж хүн ихтэй ухад цаашаа хэмээн тас цагнаа таалгаар оруулсангүй. Гэвч Санжаа өөдөөс нь 20,000-ийн цоо шин дэвсгэр таруулаад бид нар хоол идэх гэж явнаа хэмээн томорч бусдыгаа дагуулan оржээ. Гэцийг нь бондоотл хоолоор дайлсны дараа хүн тус бүрт 1,000 төгрөг тарааж өгчээ. Ингээд нэг найзтайгаа хамт зах гарч гайгүй хувцас амч өмсөөд оройрж багахан хэмжээний найр хийхээ зарлаад гуанзанаас гарчээ. Тэрээр гуанзанаас гарсан хойно төрөвчээ санамсаргүй уудалтал дотор нь дахиад цоош нь 20,000-ийн дэвсгэрт байхыг хараад мэлгайхаж өргөсөн байна. Тэгсэн чи энэ төрөвч чинь мөнгө ургуулдаг юм биш үз гэж бодоод дотор нь байсан мөнгийг авч хоосон чихэр нь үр төлсөн байна. Хэдхэн мөчийн дотор халаасаа эргэж удлан дөрвж нээж үзвэл яг л өөрийнх нь бодсноор бас л 20,000-ийн дэвсгэрт дотор нь улайж байж. Санжаа инхүү тодорхойг нь хоослох маягаар 100,000 төгрөг гаргаж авсныхаа дараа дагуулж явсан найздаа төрөвчнийхээ элбийг үзүүлэн гайхуулж одоо би Монголын хамгийн баян хүн болно хэмээн хөөрлөгчээ. Тэр хоёр зах руу ормогцоо айлмтай хувцсыг нь шилэн өмсөж элбэ төрөвчнээсээ 500,000 төгрөг гаргаж зарлагдсан байна. Ингээд хоёулаа худалдаж явсан бүхний зөнхөндхийн захаас гараад сурсан зангаараа төмөр замын далангийн дугуй нүхэнд ороод хувцаа сольж өмсчээ. Санжаа дөнгөж бөглөөг нь авсан хар Чингис архинаас томхон балгах зураа одоо хууч амьдралтайгаа салхиос гэж бүх муу хувцаа хоёулаа шатай. Дуусахгүй мөнгөтэй болцсон юм чин тараншаанд амьдрахгүй шууд л байр худалдаж явна. Гэхдээ би найз нараа хаяхгүй. Хэмээн томорч дөрвчнээс гаргаж явсан 20,000-ийн дэвсгэртүүдийг тоолон гар дээрээ зөхөж сүржгнэж сууж. Хоёр найз шинэ хувцас өмсмөгцөө өнөө өглөөхөн л тараншаанд амьдарч явсан гэхэд хинчидэхэн аргагүй дэгжин харчууд болсондоо хөөрн тэр дорн хамаг хуучин хувцаа овоолж угаад гал ноцоож өргөчээ. Дараа нь хоёул архинаас балган хөлжүүрж гал тойрон бүжиглэж нилээд маяг үзүүлж. Үүний дараа Санжаа зааваллаа. Одоо хоёулаа таксивэраад шууд тараншаа руу явна. Өнөөдрийн дотор бүх амьдралыг орвонгоор нь өөрчлөөд хайчихъя хэмээн яравчлан хөдөлжээ. Санжаа замдаа хувцсныхаа хармаа хотыг өнгөч нэгжиж байснаа гин зогтовсон. Хүй би нөгөө төрөвчөө хаана илээ хэмээн уулгалдсан байна. Биений нэгжэд олоогүй тул яран сандараад буцаад ирвэл овоолж чатаасан хуучин хувцс нь аль хэдийн асаж дуусаад бөөн үнсэл үлдсэн байж. Санжаа толоор угаа шан үсээ үгтээж дагуулж явсан найзыгаа өшгөлөн болбож игээтэл өөрийнхөө амийг хорлсонгүй. Тэрээр шидэд төрөвчөө хуучин хувцсныхаа халааснаас авалгүй мартаад шатааж өргөсөн юм санж. Гэвч түүний халаасанд төрөвчнээс салгаж амжсан 350,000 төгрөг үлдсэн байсан учраас тэгсхийгээ тайвшран үе гашууга тайлахаар шийдсэн байна. Энэ үйл явдал яг л үлгэрийн юм шиг санаанд ормгүй хитгэн цаг үргэлжлээд дууссан учраас Санжаа болон найз нь нэг л сайн итгэж өгөхгүй хоцорчээ. Гэхдээ түүнтэй хамт нэг тараншаанд байсан нөхөд Санжаагийн хишгийг хэдэн өдөр хамт хүртсэн бөгөөд тэд Санжаа ямарч байсан их мөнгө олсноос зайлахгүй харин тэр мөнгө үржүүлдэг дөрвж интервал худлаа димэрэл байхгүй юу гэсхийгэд өнгөрчээ.
Түүнтэй хамт зах руу явж хоосон дөрвж хэрхэн мөнгө оруулахыг нүдээр үзсэн найз нь хүртэл сүулдэ. Санжаа тэр үед их мөнгө олсон оноох гэж намайг хуурсан баг хэмээн эсрэг дайрах болсон тул Санжаач мөнгө оруулдаг төрөвчний талаар ахиж амангахаа болсон байна. Тэрээр өнөөж урдын эдэл хогийн бөөнхрөө давхсаар яваа бөгөөд харин эд шид байдаг болохыг нүдээр үзэж гараар барьж үнэмшсэн учраас ахаад янз бүрийн илбэтэй зүйл болохгүй хэмээн ундааны хоосон савыг хүртэл бишрэлтэй нарахгүй эргүүлж тойруулж үздэг болсон гэсэн шүү хөөрхий. Хоройтой археологийн нууц. Америк нэгдсэн улсын Невада мужи улсын иргэн Калф гэгч бүсгүй 2000 оны нэгэн өглөө галт түлхээр нүүр сагалж байтал хагарсан нүүрсний дундаас голдоо дугуй цагирхан бүслүүртэй Бендрия эрдэнийн чулуу шиг тэгсэн 38 см урт бүдүүн цөвмөл алтан гинж гарч иржээ. Америкийн орон нутгийн Моррисон Вил мэдээ хэмээх сонинд нүүрсний дунд хэсэгт 2 үзүүрээрээ бэлэгдсэн урт гинж нь 14 карат алттай 292 грамм жинтэй байсан гэж мэдээлсэн байна. Чулуун нүүрсний дундаас алтан гинж гарч ирсэн нь сонин. Учир нь газар доорх чулуун нүүрс бараг 400 сая жилийн өмнө бүрэлдсэн байдаг бөгөөд шонжилэг ухаан тэр үед орчлон ертөнцийн хүн байтугай үлэг гөрүүлж үсэгүй байсан гэж үздэг юм. Тэр алтан гинжийг хэн хэрхэн яаж үтээгээд чулуун нүүрсний давхраг руу шургуулчих вэ та. Археологийн хоройтой нууц задарч эхлэх нь энэ үү? Мөн түүнээс ч гайхалтай баримтууд хойно хойноос гарч ирсээр л байна. Англи дэлгэхэд 150 метрээс доош газрын гүндэх 600 сая жилийн настай хүлэр бүхий давгаргаас зэвтэй хадаас гарч ирсэн нь бүрч гайхалтай. Мөн Африкт 850 сая жилийн настай занарын давгаргаас хүрлээр цудгаж хийсэн эм хүний дүрс бүхий бариултай хэлд гарч ирсэн нь бүрчиг шүүгэн тарж байсан юм а. Үе үеийн археологчдын хөдөлмөрөд тэдний үлдээсэн мэдээлгийн арвин их сан хөмөрг тоногдон хоосрох нь тэр. Хүн төрлөختөн 2 сая жилийн өмнө л үүсээд 150 мянган жилийн өмнө хоёр хөл дээрээ өндөйн босож ердөө л 20 мянган жилийн өмнөөс хүрэл хайлуулт сурсан гэж бидний зайжилсан бүх мэдээлгийг эдгэр олдрууд орвонгоор нь устгалаа. Эмэс жирдэмтэд дээрх олдруудыг айлуулах гадагшин задруулахгүй дарж хоройтой археолог гэж нэрлсэн боловч бүр мөсөн нууцалж чадсангүй. Саяхан 250 сая жилийн настай гүний чулуун давхаргаас алтаар чимсэн хааны тэтэм гарч ирж түүнийг нэрдэмтэд биш жирийн нүүрсчд ухаж гаргасан учраас тэр дорол шүүгэн тариад эхэлжээ. Энэ өндөрлөгтний түүхнийг л биш. Бид үеийн үед байсан биш үз. Үлэг гөрүүл хүртэл бидний дараа үед амьдарч байсан болж таарж байгаа учраас авраг динозаврууд хүнээс үссэн биш үздэй. Энэ мэдшэвгэн өндөрлөгтний оюун ухааныг самруулж эхлээд байтал саяхан 120 жилийн настай шохон чулуулгийн давгаргаас 1975 онд үйлдвэрлэсэн суурин утас гарч ирсэн явдал толгойн иргэсэн эрдэмтэд тус боллоо. Хэдийгээр агуулгадж давгарга нь 120 сая жилийн настайч дотроос нь гарч ирсэн утас ердөө 40 жилийн өмнө үйлдвэрлэгдсэн эд байсан учраас археологчид амьсгаа авчээ. Тэд Ерөөсийн олдруудыг газар дэлхийн хөрсний давгаргааны гулгаа шилжилтийн Ерөөсийн хачин аашарын шин гэж тайлбарлаад эхэллээ. Гэвч энэ нь бидний эрдэм мэдээллийн хүрээ хичнээн явцсан байгааг ахин дахин нотолж өгсөн юм. Хүн саранд хурж ангараг руу буужин хөргсөн ч өөрийнхөө хөлийн улан дор байгаа газар шорооны нууцыг бүрэн таньж чадаагүй байхад эдгээр явдлууд нотолж байна гэж зарим хүмүүс үздэгэн л ингэсэн дээ. Хилийн заставд хорогдсон бүсгүйн сүнс. Зэргүүд орой тоогоо хийгээд амарцгаахаар рот руугаа явах үеэр нэгэн сонин үзэгдэл болдог байж. Нуглаа гаргаж эндүүдсэн шинээлтэй ахлагч хүүхэн хөл тавиад л алхаж яваа харагддаг байж л дээ. Тэгэхдээ тэр бүсгүй тэр болгонд юу харагдахгүй. Ямар л өвцөр жижигүрт харна тэр хүндэл харагддаг байна. Баточр гэдэг өвцөр тус ангид байгаад дээхэн үед өгд болсон юм байж. Эднийг хоёр хүү ганц хүнтэй байсан болохоор талигач отхон өхнөө зэргийн хавцаас хасуулж өмсгөөд дагуулж явдаг байж. Овцоор ахлагч дөрвж зэрэг гээд бүгд л бяцхан үзмэ өхнийг өгөөрддөг байжээ. Үзмэ өхөн байнга зэргийн хүн болно гэж мөрөөддөг байсан болохоор аав нь нэг бодолтой байсан байна. Харамсалтай нь өхнийхөө мөрөөдлийг биелүүлж чадаагүй байтал өхн нь нөөдүүлж 10 дугаар анги төгсөх жилийн офицерын сургууль шалгалт өгөхөр бэлтгэж байгаад автын ослоор осолдож өргөсөн байна. Хайрын бидэнд ээлгүй болж хэмээн бодсон Баточр эхнэр хоёр хүүгээ бараадан энгийн ажилчин болжээ. Тухайн үеийн офицер зэргүүд үзмийн эмгэнэлт амьдрал мөрөөдлийнхэн талаар хоорондоо харуулсан ярьдаг болжээ. Нэг удаа ангийн жижигүрт гарсан баяр сайхан ротуудын тоог авч дараагаад штаб руу орох санаатай явтал гэнэтнүүдэнд нэг эмэгтэй ахлагч хөл тавиад холбоо ротын зэргүүдийн араас явж байж.
Гайхсан жижиг ротын зэргүүдийг дүр зогсоогоод очиж үзвэл яах аргагүй үзмөөхөн ахлагч хувцастай жигсаалын ард зогсож байсан байна. Гайгүй л тойрч арсан боловч нэг л итгэхэд бэрх. Ротын зэргүүдийг орж амрахыг зөвшөөрөөд араас нь харвал үзмээ жигсаалтайгаа дурчхаж. Яах нь вэ гэж бодоод араас нь ороход алга болчихжээ. Арай миний нүдэн дээр хүүхээ аваад орчихдаг юм биш байгаа гэж бодсон баяр сайхан ротын жижүүр Невалнараас ямар хүүхэн ийшээ орсон бэ гэж учиргүй шалгаж угаад гарч явжээ. Энэ өрөөнөөс хойш тус ангийнхан Ахмад баяр сайхныг хийм үздэг балаа нөхөр гэж ярьцгаах болжээ. Өглөө жижүүр өгсөн баяр сайхан үеийн нөхөддөө үзмээ өхнийг харсан тухайга ярьсан биш. Тэр дөрөөл худалч гэдэг эрхэм малдар хүртээд авч. Оройн цогтуудар гэдэг офицер жижүүрт гарсан байна. Баяр сайхан давтагдсан зүйл дахин давтагдаж үзэгдэжээ. Цогтуудар хаширын болохоор дууралгүй өнгөрөөсөн байна. Дараагийн өдөр жижүүрт гарсан мөн хөргөлд дахин харагджээ. Энэ даруй гараа офицер ээлжлэн жижүүрт гардаг байж. Үзмээ өхний тухай чирээ ангиар нэг тархасаар ангийн зэрэгж штабын дарга нарын соннорт хүрчээ. Үнэн худалд итгэж ядан байтал тэдний ангиас нэг зэрэг оргож анги төгшүүртээ хонлоо. Тийм болохоор штабын дарга нь хариуцлагатай жижүүр хийхэр болов. Оройн тоо хийх үүрэг өгөөд ротуудыг тарааж зэргүүдийн араас харж зогсдол үзмөөхөн үнэхээр армийн хувцастай холбоо ротын жигсаалын араас алхаж явсан байна. Итгэхээс арга байсангүй. Маргааш нь штабын дарга ангийнхаа зэрэгчээр ихээр жижүүрт орсон офицеруудын яриад байсан үнэн болохыг илтгэсэн байна. Үзмөөхний сүнсийг яах талаар ангийн удирдлагууд хоорондоо зөвлөлдөжээ. Эцсийн шийд арга эртэн дуулгах явдал болов. Үзмэгийн төрсөн хоёр ахын нэрж ангийн доог оройхон ирж үтсэн байна. Үнэхээр төрсөн дүүн оройн тооны дараа ротын жигсаалд дагаад алхаж явж. Тухайн үед сайн лам олно гэдэг газараас алд ирж болохоос ч хэцүү байсан цаг болохоор чамгүй хэд хоног явж ууж гайгүй сайн лам олж дүүгийнхээ хоригдсон сүнсийг хөөлгөн ахин төрөх хөвтэй болгосон байна. Хүн хорвоог орхихоор сүнс нь хийж чадаагүй, амжуулж амжаагүй юмдаа хоригддог гэсэн нь дэндүү үнэн бололтой. Ганагийн сувгаас илүү олон сонирхолтой контент сонсдог ном сонсохыг хүсвэл subscribe дарж хонхоо идэвхжүүлээрэй. Япон цэргийн сүнс чөтгөр улан хувирчээ. Цэнгэлийн уугуул нутг нь Хөвсгөл аймгийн Аршаан цум. Тэрээр нас бие тэгшэрч цэргийн албан татагдан хилийн цэргийн халах голын хорооны дугаар суманд хувирлэгдэжээ. Багын гүйлгээ ухаантай аливаа цэргэлэн манер хилчнийхээ албанд түргэн дадсан болохоор тунгуудахгүй хилийн манаанд тэмлэгдэжээ. Цэнгэлийн манаанд гарсан тэр өдрийн орой тэнгэр бүгдийж цасан шуурга тавьж болзоошгүй байсныг тэр сайн мэдэж байлаа. Шалах зурв садган хяналт тавьж явдлаа нь нутгийн гүн талаас улаан шар гэрэл улалзан ойртод иржээ. Энэ чиглэлээр хил зорчигч нэг босуудаа ирсэн тухай даргийнхаа анхааруулсныг санааж морой хэвтүүлэн өнөөх гэрлийг тоосон хэсэгхэн бултан отолт хийжээ. Тэгтэл төмөр малгайтай зэвхий саарал ховцостой буус элэм гсэн хүн ойртод ирхэн тэр. Цэнгэл өнгөлн далдлалт сайн айсан туршлагатай дөөгөр байх нэ. Эзэн дадсан урилгагүй зочныг дэрэг дээрүүлж байгаа бууданда гэж бодон өчүүхэн чанар чимээ гаргалгүй хөвтөж байтал гэрэл гинэт алгуулчход үл мэдэгдэх хүн ярих шиг болжээ. Хил давхыг санаарахсан итгээд ганцаараа биш хоёулаа тех тусмаа гадны хүн бололтой. Гэрлэлээр хаагур явах баримжаа аваад баруун гар талын сүд рүү орчихсан болов. Ямар ч байсан жаахан үлээд гэргээ гэж бодон чимээ чагнан өндийвэл өнөөх гэрэл хажууханд нь гэлс хийснэ дэх ядал алгуулчихсанд цэнгэл гайхын хэрээр гайхан бусад манаанда хэлэхэр морийнхоо дэрэг дэрбэл хажууд нь том хар нохоо хэвтэж байж. Өөр хавьд айлмтэнгүй эзгүй газар яхаар энд нохоо хэвтэж байдаг билээ гэж бодонгуудаа яв гээд чулуу шүрэн авч шийдтэл харан хуруу уусах металл болчихжээ. Морой бас хот явах гэсэн боловч тушаатай юм шиг дороо цавхчаад байх юм гин. Гүйдэлж өдгөртэй газар шөнөрөө явхад морийг нь тушчихдаг юм. Тийм үед морныхоо урд хойд хөлний хооронд шээжхвэл тушаан тавигддаг тухай нутгийн өвгний ярьж байсан санаанд нь орж шээх санаатай зогсож байтал төрөвчин гэрлүүд дахин гарч бүр өөрийг нь чиглэн ойртоод ирэхэд нь юу хүн зогс зогсохгүй бол буудлаа шүү. Ингээд замгаа татангуутал гэрэл унтарч сүүлгүй хар нохоо хажууд нь ирчихсэн байж. Энэ явж зүгээр газар биш өвгний ярддаг шиг гүйдэлж өдгөртэй юм байна. Эндээс бушуухан холдгосон гэд морныхоо зулбуураас таттал юу ч болоогүй мэт явж байж. Цэнгэл мориндоо мурдан ухас хийтэл нөгөө сүүлгүй хар нохоо зэрэгцэн хурдалж байснаа. Хэсэгхэн дэрэстэй хонхорлоо урангуудаа зэгэл саарл хувцастай хүн болчход муухайрлан хоцорчээ. Айхын ихээр айсан зэнгэл төдөлгүй нөхтөө гүйцэж очиж саяныхаа болсон явдлыг хэлэхэд нөхд нь хөхрөлдөн чи замаас жааха зааж Япон зэргийн булш байсан газар очичихсан байна.
Тэр чин дайны үеэр Японы олон зэрэг алагдаж нэг баг дарга их наран улсын зэрэгээр дайсандаа амьдаар олзлогдох ёсгүй гэд хутга жадаараа Харикирихийн гидзээ хүүдатан би танаа газар шорондор ясаа тавьсан боловч миний сүнс чөтгөр болж та нарыг хүүс тэмтэрэндээ гэж орилсоор амьсгал хураасан гэмлээ. Түүнээс хойш чиний бүдэлсэн тэрхүү отгоор гүйдэл чөтгөртэй болсон гэсэн. Чи их айгаагүй үсттэй. Эр хүн тэр тусмаа хэлчингэр тийм хиймнаас айж хэрхэвч болохгүй шүү. Харин чи газтай юм. Яагаад гэвэл торгон хилийн мананд гарсан анхны өдрөл их наран улсын жин зүрэгт багдаргын сүнстэй тааралдаж байдаг. Тэд инхүү хөгжилдөн ярилцаар цаашаа уцгаажээ. Гэвч харамсалтай зангил учир битүүлэг өвчнөр өвчилж толгойн манаран дотор нь муухай оргин товт бөөлжсөөр 2-7 хоногийн турш хэвдэрт босож чадгалгүй тарчилсаар нас барсан нь өнөөх Япон зэргийн сүнсний хорлол байсан байна. Энэхүү Япон зэргийн сүнстэй учирсан хэм боловч зуурдаар нас эзэсэлдэг нь бичигдээгүй хууль болсон гинэ. Энэ яриаг бэлэгдхуа ярьсан агаад тэрээр жаргалт нутгийн өвгөн. Бэлэгдхуагийн сонин хачин зүйлийг үзэж харсан хүн гэж нутгийнх нь ирнэ. Элдв аимшигтай болсон явдал зэргийг эрвэлгсэн хэн нь илүү сонирхолтой юм ярихвал хэмээн үг өдөж чих дэлгэнэ. Гэтэл нэг өдөр ашгүй завшаан тохиолдож цэнхэр мандал сумын иш дөрж дарах хэдэн малчинтайгаа тэднийг зочлов. Ам жаахан халж хөгжөнтэй яриа үсэд ирэхийн үеэс нэгэн сонин зүйлийн тухай сум ядарга дурсав. Тэд уг нь энэ жилийн зуншилгын тухай багтан хүүрнэлдэж байсан юм. Тэгээд урд жилүүдийн зун яаж өнгөрснийг чон нохой хулгай зэргийн аюул ямар янзтай гарч байсан тухай дурсацгаав. Цаашаа хаад бүр эртний лам ноёдын үед айл хотол хэрхэн энд нүүдэлэн нутаглаж байсан тухай хууч ярианд шилжив. Энэ ярианы сэжврийг хамгийн ахмад бэлэгдхуй гаргав. Бэлэгдхуйн ярианы улмаас дээр тэмдэглэгдсэн нэгэн сонин зүйлийн тухай сумья дурссан юм. Тэр нь юу вэ гэвэл энэ нутгийн айлуудыг өмүүлсэн чөтгөрийн тухай юм. Гамин барууны бужигнааны дараахан болсон явдал ажээ. Бэлэгдхуй та манай энд улсын нэг хажуу явдлыг ярьдаг шүү дээ. Чөтгөр мөтгөр энд иргээд гэж сумья хэлв. Бэлэгдхуй жаахан дүдгэлзэх байдалтай бодолс хийлж байна. Түүнийг ярьж өгнө үү гэж тал талаас нутгийнхан бүгдээрээ ам нийлэн хэлв. За тэгээ. Энэ бол тэр жилийн намар энэ баруун талын баян улааны наад талар болсон хэрэг. Ингээд цааш ирэв. Жаргалантын хүрээний мэрэгэн лам Жанлав Жамбал цэнхрийн гулын урд эрэгт байгаа ахын дайраад намарж иж байлаа. Тэгтэл баруун талаар баахан эвгүй явдал болсон сураг гарчээ. Хизээний нутагч нь бэлчээр сайхантай. Ойр орчны айлууд өвөлжөнд орохоос өмнө энд малын дарга хүчийг нь тогтоогод нүдэг уламжлалтай. Тэр жилчин маягаар цогцол сүрэнжав банзаргчгээд арваад айл намарчаанда буугаад байсан. Эхлээд урд ийм л байдлаар байсан гэсэн. Тэгээд хэд хоноод нэг өглөө босоход бүх айлын хоттойхон алга болчихсон байжээ. Нэг ч хон алга. Яаж хав ийчвэцгээж хэдэн гэрийн мянгаад хон байдаггүй. Хороо хот нь хоосон байв гин. Тэд бүгдээрээ баяжуул байсан бөгөөд хүмүүс цум гайхацгааж. Хоноо ирэхээр айл-айлаас хідүүл морт оцгоожээ. Зураг ажиг тавьпаас ойр тойрны айлуудын хонь бас бүгд байдаггүй гин. Эрэлчид ийш тийшээ тавхицгаав. Тэгсэн чин тэр хот айлуудаас хагас өртөө. Одоогор бол 15-20 км зайтай тэр баруун урд хонхорт бүх айлын дүм гаруй хоныг бүгдийг нийлүүлээд хураачсан байжээ. Хэн дэгж хоныг хөөж аваачаад хураас ногт мэдэгдсэнгүй. Айлууд хоноо таньж ялгаж авах гэж бөөн хараа жилбулж үд хивитэл хотлоороо ажиллаж арай гэж өөрсдийн хоноо ялгаж салгаж авсан юм да. Тэгээд маргааш өглөө болсон чинь бас л нөгөө айлуудын хонь хотондоо байхгүй болсон байв. Өнөөх хонхорт бүх айлын хоныг нийлүүлээд хураачихсан байлаа. Бас л арай гэж хоноо ялгаж аваад 3 дахь шөнө зарим айл хоноо манж онсон боловч тус болсонгүй. Мананд гаргасад тэсэлгүй нүд нэлдэж хэсэгхэн хугацаанд зүрмэлэгтөдид хонь нь алга болчихж. Тэгээд бас л өнөөх хонхорт бүх хоныг аваачаад шөнө хураачихсан байлаа. Мэдэгдэх харагдах юм юу ч байгаагүй. Тэгээд бүр ядаад тэндх айлууд мэрэгэн лам Жанлав Жамбал байг залв. Жаргалантын хүрээний мэрэгэн лам шоорхож зурхаа зурж үзээд муу зүгийн чөтгөрийн гүйдэлийн цаатад байна гэж мэрэг төлөг буулгажээ. Ингээд ойр хавийн хийд хүрээн дундаа шаггүй гэгдэж нэрд гарсан хэдэн зоч ламын нэр зохиж тэднэр аргалуул хэмээн зөвлөсөн байна. Тэд алдартай нэр хүндтэй лам нарыг залж ирэхэд зарим нэгд намааг явуулав. Тэд зоглорч ирээд 3 хоног лүүжин уншсан.
Лүүжин чин шөн уншдаг юм штэ. Үдшин гэгээ тасархын алдад харуу бүрийгээр хэлж уншин тэднийг шөн лүүжин уншихад чөтгөр рүү тажигралдаад чарлалдаад ярьдаг байсан. Ер нь хэд хэдэн чөтгөр байсан баг. Эхний шөн маш хүчтэй элдв дуухоолгоор өрсөлдөн ашиглалцсан. Дараагийн шөн арай өөр. Ер нь цөөрч гисэн юм шиг байсан. Эцсийн шөн ганц хоёрын зэрэг болов гэмээр дууны хүч суларчсан нэлт байлаа. Чарлах биш гонгинохт дийл байсан. Шөн дундаас хойш бүр шивнэх маягтай болсон. Тэгээд цаашдаа суларсаар чимээ алдарсан. Маргааш нь лам нар харьцаасан бөгөөд тэр шөнө нь юм мэдэгдээгүй. Тэгээд л зүгээр тавин амгалан болж айлуудын хонь хотондоо хондог болох нь тэр. Ер нь хүн амтаа өвдөж зовох юм уу? Үүнээс өөр элдв хачин дуу чимээ гарсан ч юм байхгүй. Бүх юм хэвийн байдалд орсон доо гэж бэлэг тухай хуучлав. Яриг шимтэн сонсож байсан хүмүүс тэр чөтгөрүүд ямар учиртай хаанхын гүйдэлтэй байсан бол гэж гайхалдан бэлэг тухайг хариултыг хүлээв. Шумуултын хөндийн хэдэн бүүсний уужаануудыг орсов толгой дараалан хятаж тэрэмдсэн. Тэр хятадуудын сүнсээ төрөнгөнд орогдож бугшаад байхаар нь өмнө дэлгэрийн хийдийн их лам шавнартайгаа хамжин ном хурж хөөсөн билээ. Тэндээс өөгцөн сүнснүүд нь баян улааны хуухай цаатаад байсан гэж эрдэмтэн мэрэгэн ховргууд ярихыг нь би сонссон гэж бэлэг тухай хууч яриагаа өндөрлжээ. Ганагийн сувгаас илүү олон сонирхолтой контент сонсдог ном сонсохыг хүсвэл subscribe дарж хонхоо идэвхжүүлээрэй. Ганагийн сувгийн контентийг зөвхөн доор гарч буй YouTube сувгаас үзээрэй. Лайк, share, subscribe хийснээр та илүү олон сонирхолтой контентийг үзэх боломжтой. Чанартай дууралт, чанартай контентийг зөвхөн Ганагийн сувгаас. Сүнсний тухай олон янзын ойлголт байдаг. Сүнс нь тухайн хүний бие барагдан нас барах сүүлчин амьсгаа авдал зүрхний үл эвдрэлцэх хэсэгт оршдог гэдэг. Бурхны шинжлэх ухаанд хүн бүрэлдэхэд хамгийн түрүүнд зүрх нь үүсдэг хэмээн тайлбарладаг ажээ. Сүнсийдгээр барих биегүй зүйлч хүнд ямар сүнс шингэснээр нь хүний хойдын төрөлдөх зан арын шин амьдрал ахуйн тодорхойлогддог гин. Хүн нас нөхчгөд түүний махан биеийг бүрдүүлж буй зүйлс нь эрм дараатай хураагдж хийд шингэснээрээ бий бардаг. Өөрөөр хэлбэл хүнийг бүрдүүлдэг 4 махбод 6-д 5 махбодоор авч үздэг нь тухайлбал хүн бие барахад шороо махбод нь усан шингэдэг. Усан махбод нь галд, гал нь хийн шингэсний дараа элхий зүрхний үл эвдрэлцэх хэсгээс цамхран одох үед хүмүүн хамгийн сүүлчийн амьсгаа авдаг хэмээн Бурхны номлол тайлбарладаг. Монголчуудын ам дамжин ярьдаг бог чөтгөр бол өнөөх сүнснээс үүдэн гардаг гинэ. Хүн асуурсныхаа дараа 49 хоногт хой төрөл болдог. Иймээс Бурхан болоочийн 49 хоногт хойдынхан төрөлд зориулж монголчууд буян их үлддэг нь үүнтэй холбоотой. Зөв бусаар нас барсан, өөрөөр хэлбэл бусдад хорлогдсон, амиа хорлсон хүмүүсийн сүнс төрлөө олохгүй тэнүүжилдэг. Нөгөөдгөр хүн амьсгаа хураах мөчтөө элдвийн зүйлд самуурсан бол түүний сүнсэн төрж төрлөө олж чадахгүй урт удаан хугацаагаар сансар өгтрөгүйн дунд тэнүүжилдэг гинэ. Хүн амьсгал хураах мөчөд түүний сүнс биеэс тасарсан ч 2-3 цаг цогцсон ойрог эргэлдэн оршдог гэдгийг сүнс судлаачид нотолсон гэж ярьцгаадаг юм. Улаанбаатар хотын иргэн Бат сүхэд ийм явдал тохиолдсон байна. Би машинаараа хотоос зайдуухан газар асрын хурдтай тавьж явлаа. Заримдаа энэхүү машинаараа хурдан тавих нь миний хобби байсан. Гэтэл өөдөөс минь бас нэгэн машин маш хурдтай гарч ирэхийг харлаа. Нэг л мэдхэд их дуу чимээ гарч дараа нь миний бие эмнэлэгт зэхиний орон дээр амьсгалын аппарат зүүжгсэн хэвтэж байхыг харлаа. Би өөрийгөө зүүдэлж байна уу гэдээ биеэ чимхэх гэсэн боловч чадсангүй. Харин миний бие орон дээр хэвтэж эмч нар намайг хэрхэн эмчлэхийг ээж маань яаж үйлж гашуудж байгааг бүгдийг нь харж ажиглаж байлаа. Би биеэсээ бүрэн мөсөн холдохыг хүссэн боловч ерөөсөө нисч болохгүй ямар нэг юм түлэгдчихсэн байсан юм. Хүмүүс миний биеийг тойрон бүгчихсэн байсан учраас би эрэг орох гэтэл бас чадсангүй. Харин аз болж эмч маань сөөлөгч үсгүйг хоошо байх хэмээн зандрах оронд би эрэггүй шургаж эмчлээ. Тэгээд нүдэнэтэл нөгөө сөөлөгч үсгүй намайг сахад сууж байсан юм. Дугуй цагаан царайтай хар үстэй тэр бүсгүй надад үнэхээр таалагдж үлээ. Би тэр үед амьдралыг ямар сайхан бас үнэтэй дуулахыг яс махантай хүртэл мэдэрсэн да. Би яг үхэх гэтэл харин сүнс минь биедээ эргэн ирснээр амьдрсан билээ. Эмч сөөлөгч нар та яг нэг хэсэг амьсгалахаа болоод үхэх шахсан шүү гэж сүулт нь ярьсан. Тэр үед миний сүнс биенээсээ гараад тэнүүлж байсныг би сүүлд ойлгосон. Эргээд биедээ шингэхэд нь би нүдэнэж амьсгалж эхэлсэн хэргэлдээ. Сүнсний тухай бодтой над шиг сайн ойлгосон хүн ховрол байдаг баг.
хэмээн сайхэр өгүүлжээ. Энэ жишээнээс харахад бидний харахгүй мэдрэхгүй байгаа маш олон сүнс хорвоо ертөнц сансар өктрхүүн дунд эргэлдэж байдаг. Тэд бидний дуу чимээг сонсож харж мэдэрч чаддаг хэмээн сүнс судлаачид үздэг. Гэвч тэдгээр сүнснүүд дотроо сайн муу хоёр янз байдаг юм. Муу сүнс нь богж өдөр болон хувирч хүмүүсийн амьдрал хувьд сөргөөр нөлөөлдөг байна. Үүнийг зарим хүний нүдэнд хий үзэгдэл харагддагтай холбож тайлбарлаж болох гинэ. Сүнс судлаачдын үзэж байгаагаар бол богж өдөр гэдэг хий хоосон зүйл биш, хүмүүсийн амьдралд учирдаг биегүй амьтан. Ерөөс богж өдөр сүнс нь хий гэсэн чанараараа нэгдмэл ойлголттой. Сүнс нь хүний зүрхний үл эвдрэлцэх хэсэгт чөтгөр нь архагшсан тонилгогдоогүй сүнсний нэг төрөл ажээ. Төрлөө олоогүй төрөлцсөн сүнс болгон муу байдаггүй хэмээн буддын шашны номд өгүүлсэн байдаг байна. Нэгэн бүсгүй ин ирсэн юм. Шөнө онтож байтал нэгэн зөөлөн гар толгойг нийлэх шиг болсон. Сэрээ тартал нэг жаах хүүхэд толгой дээрээс минь өнгийж байла. Надад айж имэх бэргэх жиирхэх сэтгэл төрөөгүй. Ямар ч байсан сүнс байдгийн билээ. Энэ мэд гэм хорогвийн сүнс нь хойдын төрлөө олоогүй тэнүүлчилж хүнээс буян нэгдэг. Тэдгээр сүнс хүмүүст муу үйлдэл хийдэггүй ажээ. Мөн сүнс эзнийхээ биеэс хэрхэн яаж хаагуур нь гарснараа хойд төрлөн шийдэгддэг. Хүн хэдийгээр амьд явахдаа хичнээн буян үйлдэлж ертөнцөөс халихтаа аливаа юмд шун харин бодох хорогдсноос төрлөө олж чадахгүй зовдөг гинэ. Харин тэр хүн ямар их нүгэлтэй байлаа ч амьсгалаа хурах мөчтөө ямар нэгэн зүйлд хорогдолгүй бодвол сүнсэн төрлөө амархан олдог байна. Бурхан багш гэдэг зүгээр нэг хэн нэгний бүтээсэн хөрөг эсвэл үлгэр домгийн баатар байдаггүйчлэн сүнс нь мөн л хэн нэгний ярьсан цуу яриа биш ажээ. Сүнсгүйгээр хүн амьдарч бас төрж бүрэлдэн тогтож чадахгүй. Тиймээс сүнс бол хүний амь юм хэмээн судлаачид нотолж байна. Ганагийн сувгаас илүү олон сонирхолтой контент сонсдог ном сонсохыг хүсвэл subscribe дарж хонхоо идэвхжүүлээрэй. Зэнхрийн гулаар нутагтай Магван Жавган ярьсан нь. Одоогоос 60 гаруй жилийн өмнө билээ. Манайх нэг голын жаргалынхтай хамт цусч байла. Бид хэдийгээр саахалт гэлээч хэн нэгнийхээрээ бараг ордоггүй. Адуу мол сайл сүв хадлан өвсний элдв төрлийн ажил дарагдаад уулзаж учрахч завалдахгүй. Харин хүүхдүүд маань хоноо ээлжилж хариулдаг. Гэтэл нэг өглөө нар битүү хахад жаргал маань гинэтээс өв хийдэл хаалгасан ороод ирлээ. Гайхаад ажсан чи амьсгаад авчуу царай баргар. Нэг л бишээ. Юу болсон юм бол хэмээн гайхаж асуух үгээ олж адан суутал. За би гэдэг хүн чинь хэрэг биш гэж сэтгэл хямраад явж байна. Ойр орчинд байгаагаар нь чамтайгаал зөвлөх гэж ирлээ. Ингээд жаргал уртаар санаалтаад хүзүү духанд бурцаасан хөлсөө шөвтрав. Яагаад ингэж санд чин буу учрыг магадлал өнгөрөгч нь үүрээр жаргалын зүүдэнд толгой нэг тал нь гизэгтэй хар улаан талалсан нүртэй хүүхэн үзэгдэж оронд нь ороод ирэх шиг болж гинэ. Түүнээс эжгэлэж түлхэж хөөх гэсэн чинь нөгөө алаг нүрт айхавтар яс хавтал зуулсан дуугаар инээгчлэн аядаж жаргалын ихнэрийг үстэж чирэн хүнжлөөсөн сух татаад гаргачихсан гинэ. Тэгээд жаргалыг чи надтай нийл эсвэл ихнэрийг чинь аваад явна гэж зүгчээ. Жаргал зүүднээсээ сэжиглээд ингэж яваа юм санж. Үүрээр муухай юм зүүдлэх муу ёр гэдэг. Ёрсон биш ч гэсэн үүний зэрэгцээ намайг өчигдөр үдшийн бүрийгээр хонио хотлох гэж эргүүлж явтал жаргалын үн саядаг газрын дэргэд тал биетэй урт үстэй хүүхэн зогсож байгаа харагдсан. Ер нь нэг л зүү өргөд лавшруулан харах гэсэн чинь бүрэлзээд сүг мэд харагдахаа болчихсон юм. Алга болчихоо юу гэтэл жаргалын гэрлүү сөмөлцөн дөтлөөд байх шиг үзэгдсэн нь миний сэтгэлд орж ирэв. Тэгээд би энэ тухайд уурсан чгүй. За энэ ч хэрэг биш боллоо. Өнөө өчигдөр гэдэг нь үүгээр ирсэн бол той ямар амтны сүнс төрөлдсөн бол тоо гэж бодоод би. За таныг сэжиглэх хэрэггүй үстэй гэх мэтийн үг хэлж жаргалын сэтгэлийг засаад явуулж үлээ. Ингэлээч би дотроо баггүй сэжиглэж байлаа. Өөрийн нутгийн урд лам явсан ойр зургийн засал хийдэг нэг хүнд хэд хоногоос очно гэж төлөвлөд өөрөө гэртээ ард зөөгүүлж амхандаа сан тавьж гэр орон хот хороогоо утаад сэтгэлээ тайвшруулав. Шүтэж явдаг уулавандаа идэ будаа тавьж тахилж өргөлөө. Тэгтэл хэрэг биш идлээ. Тэр өдрийн маргааш өглөө үүрийн завсраар жаргалын ихнэр зөв зүгээр эвэрүүл байсан хүн зүрхэхээр нь хатгуулан гинэт нас орчихлаа гинэ. Үүнээс уламжилж ойр орчных нь гайхалтаж бөөн яриа үүсгэв. Хэлэлцээр эрг цүүлэн маргалдсаар тэр учир битүүлэг явдлын учрыг олох шиг боллоо. Энэ нь юу вэ гэвэл жаргал хэд хоногийн өмнө 100 сумын бадраа гихч чөдрийн тушааны улгаачтай ялимгүй юмны улмаас үг сөргөлцжээ.
Өөрийн улмаас элдв мүүгээр дайрч өгтөг хэлсэн байна. Бадраач мөчөг өгсөнгүй. Нутгийнхын дүүнийг хараал хийдэг, хараалаг хилтэй гэж хивнэлддэг. Гэвч хажуугийн хүнд онцгойд юм мэдэгддэггүй байжээ. Бадраа угаас олон даван үг ярилгүй. Заагаагүй гэдэг санаад шүлсээ газар нөлөмсөн байна. Жаргал түүнийг нь үл тоож, сүсэг бишрэл эд шид зэрэг балаа зүйлс хуучин феодлын нэгмийн хоцрогдол гэсэн сурдлаар хүмүүжсэн тул огт тоосонгүй. Хожим хүмүүс хилэлцээд Бадрагийн хараал тал үстэй ихнэр болж тэдний дэрсэн байхаас зайлахгүй дуугүй ноомоо байдал гаргаж угаад Бадраач муухай юм тийм да. Гэмгүү зарайлсан адгийн амтэн гэж түүнийг нүд үзүүрэлдэг болжээ. Тэглэж түүнтэй эвгүй харилцахаас хэний манаагүй болгоомжилдаг болсон гинлээ. Архангай аймгаас шилжиж ирсэн Дашторж гэдэг хижээл насны ир байдаг байлаа. Хүмүүс өчигдөрийн тухай ярихаар итгэнэ гэж байхгүй. Түүний төрсэн ах Мегмар нь трактор барина. Гэрт байхаас хээр тарайн талбайд байх нь элбэг. Ахыган дагаж Дашторж мөн л тракторын жолооч болсон байна. 80-ад оны дундуур тэдний бригад хадланд гарсан гинэ. Ах нь Нямсрун гэдэг тракторын жолоочтой хамт өвс хадаж угаад үдийн нарнаар трактораа хөргөн хоёул хол ойрын хууч хөрөн суусан байна. Тэднийг эд яриандаа халж явахад нь генет нялх хүүхэд орилжээ. Гайхан үндийтэл баргил бүдүүн унцад хоолойтой хэд хэдэн удаа хоолой засаж ханиалгажээ. Мегмар Нямсрун хоёр майхнаас хэн нэг нь ирээд цаашлуулад байна гэлцэн тракторуудынхаа хоёр талаар хайсан боловч хинжих байсангүй. Гайхаж озорсон хоёр майхан руугаа буцаар шийдэн нэг трактораараа явж байтал тракторын оншоор дээр улаан дээлтэй хүүхэн сууж харагдаад алгавулжээ. Хоёр ээрч нилээд айсаар нөхөд дээрээ очиж өөрсдөндөө тохиолдсон бүхнийг ярьж өөр газар хадах саналыг ахалж яваа хүндээ хэлсэн байна. Дарган зөвшөөрөхөд Дашторж нөхөддөө хандан чөтгөр гэж байхгүй. Өнөө худлыг нь би очиж оноод мэдээд ирэх хэмээн хүнжил бүгээгөө үрээд тэр газар руу уджээ. Эргэж ирэхдээ Нямсрунгийн тракторыг аваад ирэх гэсэн гинэ. Хүмүүс Мегмараас нуун дүүг нь юмтай эндэр гэж чамгүй ярилцаж явлаа. Өглөө Дашторж ямар ч чөтгөр иймээ тиймээ малг гэсээр ирэхэд хадлангийн салаа хаалж байсан дарга нь бүгдийг нь ажилдаа гарахыг шаардсан байна. Мегмар дүүгээ бусдаас холдуулан уулзаж хоёрын хоёр хүн зэрэг үдсэн юмыг үг үзэглээ. Намайг хүмүүс худалж гин чи тэнгэрээ өөрөө тэнд очиж хадлан хад гэж нэг сайн байлгаад авчээ. Даргада хөгдөж хадланд гарсан тракторчид бүгд л элдвийн юм ярьцгаасаар ирэхэд арга буюу хадлангийн салаа буурай ойрмогхон сөлжээ. Харин Дашторж ганцаараа буурин дээрээ хадлан хадаж үлдсэн байна. Харин хүмүүс түүнийг муу хэлэх биш гайхацгах болжээ. Иймэрхүү маягаар Дашторж хэд хэдэн газар чөтгөр байна гэдгийг дуулаад очиж үзэх болсон боловч түүнтэй ганцж чөтгөр өнөө дайралтахгүй л байлаа. Дашторж ходол хэлэхгүй хэмээн аймгийн сайн малчин Алтан цог гэдэг залуу шинээр өвөлжөө барин өвөлжгөр болжээ. Намар төгжүүлж явсан өвөлжөөндөө бууж орой малаа хотлуулж хоол цайгаа идэж угаад амархаар хэвтэж байтал генет мал нь майлалдан юу юугүй хөдлөд явж иглэв. Алтан цог яравчлан хувцаслаад босож гарвал хоттой хонь нь огт хөдөлсөн шинжгүй бүгд тайван хэвдэцгэж байсан байна. Хэд хоног ачаалалэгтэй ажилласан болохоор ядраад ажиг шүүгснэг нь дурч гэж бодоод эргээд орж хэвдсэн боловч 10 минут болоогүй байтал дахиад л мал шүүгэлдэж хүмүүс хүү хаа явуулж нохоо хуцалдаад сүйд уулхан тэр. Гараа тарахад дахиад л намгүм хоёр нохойн хүртэл гэрийнхээ хаяанд цагиргалан хэвтэж байж. Алтан цог гэрлийн унтраалгүй хэсэг босоход юу ч мэдгэдэхгүй байж. Гэрэл унтран хэсэг боломгоц дахиад л элдвийн яриа гарч эхлээд байсан гинэ. Сая л гүйдэлтэй газар юм гэж ойлгосон гинэ. Маргааш нь эртэл нүүж өөр газар бөөрөөс илгэж буугаад байтал Дашторж өвс буулахаар давхиж ирэв. Алтан цогч өөр газар өвлчхөр болсон тул энэ ээлжинд өвс авч чадахгүй. Өөр айлд буулга дараа нь манайх авъя гэжээ. Өгийн сонууч Дашторж юу болсныг лавлахад Алтан цог бүгдийг л ярьж өгчээ. Чөтгөрийн ирэлчин Дашторж шинэ өвлжэн дээр трактортойгоо очиж онсон агаад чөтгөр гээжиг нүдэрээ үзэж үстэй толгой нь ард зан шүн дөлөөр шалдан нүцгэн гүйн зүгтэж чөтгөр байдаг гэдэгт сая л нэг юм итгэсэн гэж хүмүүс ярилцдаг юм гинлээ. Алтан үлгийн оршуулгын газрын манаач асан хүний ярэ. Төр засгийн удирдлага болон төрийн дээд одон медаль хүртсэн нэрт хүмүүсийг манаа улс алтан үлгийн хэмээх тусгай хамгаалалтын газар нутаглуулдаг. Сүүлийн жилүүдэд тус газарт хүмүүс зүй бүсээр харьцах явдал ихээхэн гарах болжээ. Энэ талаар алтан үлгийн манаачаар ажиллаж байгаад гүйдэл богж өдрөөс дайчин зүхтан одсон өвгөнтэй ярилцсан юм.
Алтан үлгийд хүн амьтан яваад байдаггүй хамгийн тайван газар гэж боддог баг. Үнэн дээр бол тийм биш. Байнгын улгааж гуйлагчин аригчин гээд янз бүрийн хүмүүс холхиж байдаг. Энд чин дандаа том хүмүүсийг оршуулдаг болохоор оршуулга гарах өдрийг тэд бүр андахгүй. Тэр өдөр нь ойролцоо ирж сууж угаад оршуулга дуусахыг хүлээдэг. Оршуулгын ёслол дуусахад тал бүрээс нь гүйлдэж ирээд тавьсан будаач хэрийг нь авч иддэг. Арай л хоорондоо зодолддоггүй. Түүнээс гадна үлдээс нь цемент элс, дээр нь тавьсан зулын хорго, нэрийг нь хүртэл металлаар хийсэн бол суг татаад авчихдаг. Сайн муучгсан нэг манаач хажууд нь байгаа болохоор шарилыг нь арай ухахгүй юм да хөөрхий. Яагаад шарилын чихэр будаа идээд байна үхтээ бол шувуу нохоо идэх ёстой гэж учирлаад хөөгөөд ч барахгүй. Тэд орон гэргүй тэнмэл улсууд байдаг. Үлсэж өгөх гэж байгаа надад хоолуулж талигачд буян л болно. Нохоо шуунаас амир алгаа байна. Адилхан л буян гэж ууралцгадаг. Би тэнд 8 жил ажиллахдаа өөрийгөө хамгаалах зэвсэггүй, ямар нэг юм болгоод дуудлах өгөхөтсгүй, орой үдэш гэрэл гээгээгүй л сууж байдаг байлаа. Тийм манаачийг тэд яаж сонсох вэ дээ? Шөнө байшингийн гаднаас гараа тэр чамааг алгаадгүй булш чин бэлэн байна гэж цун хаагалж хаалгавдсан ч тохиолдол бий. Талигаж хүндлэхгүй гавлж чин намайг юм чинь бодохгүй үз. Холбогдох газарт нэлэхэд өвөө өмнө таны ихээр байгаа хариуцгай зөнгөө ширлийг байтга үү таалагчин дүгжээтэй байгаа айлаа ман чадахгүй хулчаад байна. Тэгээд ч над асуудал чинь төсөв залин байхгүй орон тооны хүнгүй. Хин зүгээр сайн дураараа түүнийг ч очиж хамгаалах вэ тэгээд тоохгүй байсан. Ар гэрийнх нь нэргээд ирэхэд энэ байдлыг одоо яаж ойлгох вэ дээ? Өр хүүхэд нь эргэж энэ бүхнийг үзээд намайг ширэл ухчихсан юм шиг нилээд гомдонгоо байдаг. Та манаа чинь байж сайн харж андахгүй явдаа гэдэг. Харах ч үздэй. Аав ээжтэй зориулсан бүгдийг нэвдээд хэмхлээд аваад явчихаар ямар сайн байх вэ? Энд байсан 60-70 оны хөнгөн зам болон босод металл зөвлөсөр хийсэн хөшөөнүүдийг бүгдийг нь хулгайд алдаад дууссан. Оршуулгын газараас 5 км зайд барилга байшин барьжуулна гэж хууч үздэг байсан. Одоо ч хэвээр байх. Одоо бол шарилын газарт бараг зэрэгцээд айлууд буучихсан байгаа. Эдгээр айлуудын хөв зөвшөөрөл авсаагүй янз бүр л байгаа. Тэр айлуудад одоо гэрэл татаж игэлсэн болохоор нүүн гэдэг асуудал үгүй болж байгаа шиг. Энд голдуу малтай улсууд байдаг. Оршуулгын гадуур хамгаалалт бүхий хашаа байдаг ч энэ тэндээс нэвдэд сүйтгэж шөнө болохоор чөдриймэр сайл өвнийг өвс идүүлэхээр оруулаад явчихдаг. Энд тухай тэр айлуудад түүх дурсгалын газар шарил болон хөшөө зэргийг малч нэвдэд сүйтгээд байна гэж хэлдэг ч чиний өвсийг идээгүй байгалийн имийг идэж байхад яасан ихэнх ихтэй амтан бай гэд хэрэлдээд байдаг юм. Би тэнд ганцаараа амьдардаг байлаа. Манай гэр бүлийнхэн хороололд байдаг байсан. Сард 40,000 төгрөг нийл цалин авдаг байлаа. Тэтгэврээрээ болгодог байсан юм. Ах トゥ нар өөр хүүхдүүд шарилийн газар манаач хийлээгээд их л дургүй зэмэлцгээдэг. Зарим нь буян гэдгийг ойлгодог. Ер нь хүн болгон бурхан болдог. Шарилтаа орооцолдохгүй хүн гэж хааж байхгүй. Наазах нь цагдаа, ясврэгч, моорог, эмч лам гэд бүгд л оролцдог. Зарим шарил хуучирч модод цөмөрчихсөн байх юм. Арга гэрийнх нь ирж янзлах юм уу? Олон жилийн явцад муудаж өгөршөө, додогшоо цөмрөд орчихдог. Заримыг нь нохоо туула өнөг гих мэт амьд угаснаас үүсдэг. Заримдаа хашаан доторх өгийг нь зэвэрлэж хайдаг. Нэг удаа нэг нохоо шарилын дээд хэсгийг ухаж ороод дотор нь гүлгэлж гисэн байсан шүү зайлвал. Би ч оролдог байсан чинь сүүлдээ бүр өсөж үржээд сүрэг нохоотой болсон. Шарил ухдаг хүмүүсийг айлга заримдаа итайхан санагддаг байлаа. Сайхан нохоонууд ингээд өлсөж өгөхгүй өсч үржээд тэнд амьдраад байсныг бодоход лав талигаач тийм ахыг иддэг байсан байх шүү. Алтан үлгийг цаашдаа түүх дурсгал талаас нь хадгалж үлдээх юмсан гэж боддог. Санаачлал гаргаад хөдөлгөн өрнүүлвэл талигаачдын ар гэр болон сайхан сэтгэлтэй хүмүүсийн тусламжаар ханд хөрөнгө зүгүүлчих л байх. Ганцхан сэтгэл л дутаад байна. Манайхан чиг сүсгтэй болсойдаг. Та гэрээхөө амирт чоны арс химрийн сав хэрэг залсан ямар учиртай вэ? Би шашин шүтдэггүй. Баг байхад аав ээж минь буддын шашин шүтдэг байсан болохоор ойр зүрийн майн мэг зэмэл мэднэ. Орой үдэш гарахтаа уншдаг юм. Арисны хувьд чон хэмэрлэг амтан болохоор муу муухай зүйл халддаггүй гэдэг. Тэр утгаараа хэмрийн сантаа тавж ийл гэсэн юм. Та айл хавийн оршуулгыг хариуцдаг байсан бэ? Цагаан давааны ингригээ давхар хариуцдаг байлаа. Цагаан давааг ухаад шарилыг нийл гаргачихсан тохиолдол 2-3 удаа гарсан. Хуучирсан илцхөөсөн шарилийн харьцгийг энд байдаг ядуу улс ухаж яваад дэвдээ түлчгдэг юм. Алтан үлгийн зан амьдардаг нэг галз зовга эндхийн бүх хадгийг түүж шуудаа энд хийж яваад түлсэн байсан. Тэр хадгийг түлж байгаад галаалдаж хамгийн маш хатаасан зураг дуулсан. Тэр бүхэл асаагаад явсан зулыг нь үлээж унтраагаад шар тусыг нь уужихдаг явдалж вэ. Өлсөж явхаар тос уухаар хэдэн өдөртөө давгүй шүү гэж эр эмгүйх эвнийг ярьж явдаг мөн сайхан гарууд шүү дээ. Шарилын уралцаа буусан айлууд эрүүл ахуй үед хор уршигтай байт юм болов? Ил гарсан байтугай зүгээр шарилаас зууны халуун дээлдэг үнэр гардаг. Энэ нь тодорхой хэмжээгээр эрүүл мэндэд нөлөөлж л байгаа. Үүнийг энд буусан ялх хүүхэдтэй айлууд мэддэг юм байх та. Хүн тавьдаг газар гүйдэлтэй гэдэг. Танд гүйдэл өөрөөр хэлбэл чөтгөр таралдаж өв.
Би урд нь Нарангийн гэрт манаач хийж байсан юм. Тэнд байхад нэг удаа шүн думдын үед нохоо гуцаад гэрийн гадаа хүн ирэх шиг болсон. Манайх гадуур хашаатай мөн өндөр харуулын байртай байлаа. Гэтэл хаалга зөхөө түн байна уу гэж дуудахаар нь бууга аваад гараад иртэл морьтой хүн байсан. Би юм бэ гэж хашааны хаалга руу төгтөл сайн найзаа нааш ир гэж дуудахаар нь надад ямар л найз байх вэ? Согтөө хөлж үнлээ зүгэж хашааны хаалгыг онголохтол хинж байгаагүй. Гайхаад хашаага тойрч үзэн буцаж ороод харуулынхаа байр дээр гартал юу ч үзэгдээгүй. Өөр хавьд айлмтан байдаггүй газар. Энэ үед учир зүггүй хоцож байсан нохоо дуугүй болчихсон. Тэр шөнө өдөр шиг сайхан сартай ойр орчим юм тод тодорхой харагдаж байлаа. Үүнийг би одоо ч гэсэн гайхдаг юм. Алтан үлгийг гүйдэлтэй гэж ярьцгаадаг. Тэр хэр үнэн бол манай ачаар орсон цагаас хойш надтай элдв зүйл таарлаж байсан удаа би шүү. Никлэр хийсэн гэр зөгц хөшөө зэрэгт машин болон сарны гэрэл ойж гэрэл асж байгаа мэтэр шөнө харагддаг. Мөн төмөр хайс их салхитай үед дуулдаг шүгэлдэх мэтэр янз бүрийн яваа гаргадаг. Эхэндээ зочдөг байсан ч сүулдэ дассан да. Нэг удаа манад гэдэг эмэгтэй ирж хонсон юм. Шөн дунд гэрлийн асаа гэд тэр хүүхэд орилоод хэлсэн. Би зэрэнгүүтээ яасан бэ гэтэл нэг хүн над руу хараа зогсоод байна гэж заагаад байлаа. Гэрэл гаргаад тардал хүн байгаагүй. Тэр эмэгтэй хүн байсан гэдгээ одоо ч өөрөө нотлоод байдаг юм. Тэр хүн сүнстэй учраас нь гарцаагүй. Нэг сон намайг энэ ажлыг авахаас өмнө нэг авгаа хийж байсан юм. Тэр надаас өвөө шөнө алгаж чинь хүн төгсөж байна уу гэхдээ худлаа үгүй гэсэн. Уг нь 2-3 удаа учир битгүүлэг байдлаар хаалга зөхөд байсан тохиолдож байсан л да. Түүнийг манай жийж ухад шүн дунд хаалгыг мөн хүн тогшдог байсан гэсэн. Тайлаад хөр инж байдаггүй, хаачгаар тогшоод байдаг гэж өөрөө надад ярьсан юм шүү. Худлаа ярихааргүй хүүхдээс гадна надтай ч бас ийм зүйл тохиолдож байсан болохоор алтан үлгийн сүнстэй гэдэг нь нотлогдож байгаа юм. Бас энэ дэрэснээс хойш ерөөсөө нохот хэсэггүй сургаггүй болчихдог. Бодвол сүнснээс айгаад зугтчихдаг юм шиг ам хөрхий. Ерөн сүнснүүд шөнө унтуулахгүй хөхрөлдөх, уйлах, хайлах, чанга нэх орил чарлах нь тохиолдож байсан. Би муу чарлбаа нар чинь ямар хүн шиг махан биетэй юм биш, юунаас айдгэн гэж боддог. Одоо цагт ч сүнс чарлбаа нараас биш, амьд хүнээс л зугтааж явбал аминд үлзийтэй шүү дээ. Хохимой толгонд шингэсэн сүнс. Жалуучвган Батчаван ярьсан олон зүйлээс энд нэгийг сонгон авч сонирхуулъя. Түүний өгүүлсэн нь Мордхи хазгаа гихчийн үлгэрээр жам цугаа бид хоёрын энэ удаагийн аялал эхнээсээ л эвгүй ийм хажиргалтай учиртай тохиолдож байна. Төрөүний дээр айлаас өөр замд ойрхон адуутай айлгүй. Хэдэн хол айргны төлөө замаас гажхан цаг алдахын дээр техник шатгуунд гарцтай. Ерөн шулуухан мөрөн сумын төвд ороод ходоодоо баярлуулах сайхан юм алга. Тэнд жам цугаа бид хоёрын таньдаг айлбий. Бадам индочиг гэлцээд санаа нийлж шуудрав. Бадам гэж энэ сумын жолооч. Авга дулмаана дунд сургуулийн багш юм. Тэднийд бид сайн танилын ёсоор тухаллаа. Тэгтэл тэдний дарваад настай охин хоёр гараараа нүдээ дараад одоо яана ёо болохоо байлаа гэж үйл чарлаад байдал биштлээ. Юу болов вэ? Яагав гэтэл хоёр нүдийг нь зүү тэмэн шиг юм хадгаж жижиглээд байх шиг аюултай өвдөж байна. Одоо яана гэдэл чарлаад байх юм. Тэгтэл жамцгой согнод зуусан аягтай зарахта тэр охины нүд рүү түрхэв. Тэгээд амандаа нэг зүйлээ шивний шившиг шиг боллоо. Охины бие алга уурхан давигдж инээд хүрвэллоо. Бүгд аяндаа тайвширч юу болсныг магадлал орон дээр хэвдэж байтал гэнэт хамран шархирч хурц үзүүр дэмэсээр сэт татах шиг санагдсан. Тэгээд нүд рүү жижилсэн гээд охин ирж байна. Харин жамцгой бүр барин тавин үүлж байна. Тэлэгач дамбын жөтгөрүүлж өврөсөн сүнс саянд шөв гадгаад охины хажууд сууж харагдсан. Цагаан давуу тэрлэгт их бие дээр хамар нүдгөө хохмой толгой үзэгдсэн гэж жамцгүй хэллээ. Дамб гэж энд олон жил багшилсан өвгөн хэдэн сарын өмнө насваржээ. Түүний сүнс сургуульд орогдоод элдв байдлаар хүүхэд нялхсыг айлгадаг гэж ярилцсан. Энэ удаа Бадмын охиноор оролцсон хэрэг байлаа. Харин жамцгүй хий үзэгдэл хөөж зайлуулах шид тарин уншиж тонилгожээ. Хэд хоногийн дараа Бадмын нөгөө охины оюун санаа муудаж элдв юм харагдаж байна гэж солиорч аймгийн имлэг түргэгдэж ирсэн. Ингээл ээжимчнэр аргаа барсан да. Жамцгой нэг хүнтэй авсарч бурхныг айлдаж аргалсан гэлцэдэг нь үнэн байх. Бадмын охин имчилгээгүй явсаар жилийн дараа зөв зүгээр болоод сургуульд орсон. Одоо дээд сургууль төгсөөд говийн нэгэн аймагт багшилж байгаа гинлээ. Алив нэг хэвлэл сонин сэтгүүлд нохоог урдчлан мэдгцэн сувангоор бусад адуу сараатан хийгээд хүнээс илүү хэмээн эрдэмтэд мэрэгд бичсэн байхыг олонтоо уншиж үзсэн билээ. 1990-ад онд Хинтээ аймгийн Базар гэдэг хүний ярьсан нэг зүйлийг танд сонирхуулъя. Өвлийн сүүлч сар
Цас ихтэй эдгүй эднэр Хинтээ аймгийн Заан Ширээ гэдэг газараас өвс ачсан машин дагдан ходорох замдаа нэгэн айл тоноглохоор нар шингэж явахд ирлээ. Жолооч бид хоёрыг ирэхэд тэр айл эзгүй байлаа. Эзгүүч гэжтэй хоймор цасан цагаан орон дэрэг цагаан давуутай хүнжил дор хэн нэгэн өндөр настай хөгшин байгаа бололтой цээжнийх нь хэржигнэн шуугах амьсгал сонсогдож байлаа л да. Шаггүй чинэлэг айлуулах нь эд хөгшил дэвсгэр тавилгаас нь илэрхий байсан. Жолоочид хоёроос аравчин дээр нь гарч хоол хоёрыг хараач илвал урд зүгээс хон хариулсан эмэгтэй хүн наашилж баруун талаас адуу үхэр ээлжлэн туусан морьтон айсвэ. Гэрийн эзэн дөрүүлэн ирж бидэнд цайц болж харанхуй болсон болохоор лав арьсаар өндөр зэх биетэй ханхар цээжтэй баргилдуу холоотой нэгэн эр гэрт орж ирж мэнд ус мэдээлсэн хоймор зуухт нь ажвал зүүн газарт нүднээс нь завж хүртэл хүн сорвдогдож хэв төрхөө сүрхий алдасныг стооцвол 40 иргэм насны хүрэн бордоо нүдэнд дулаахан төв шудрага маягийн эр байлаа. Замын бидэнд тогоод үүрэн үхрийн махчанж нэрмэл архиар дайллаа. Бас махчансан шүлэн дээр шарбуудаа үйгтэн энэ хоолыг хэн идэх юм бол доо гэж би гайхаж байлаа. Удалгүй шарбуудаа нь болж эзэгтэй нохон идүрэнд дуудаллаа. Биднийг ирэхэд тэр айл нохоогүй байсан юм. Бодоо өрсөний дараа хоймрын орон дээрх цагаан хүнчлийг зөхөхөд хоёр нүд нь бол цааж цийсэн бараг толгоогоо даахгүй болтлоо зөнсөн хөгшин хар нохоог дамжлан буулгацгааж хоймор дэвсэн хевсэн дээр хэвтүүлэн толгоог нь өргөлдсөн байж идүүртэй хоолыг нь эрүүн доор нь эвэн хооллууллаа. Тэр нохоо хэвтэрд удаан оршиж борив өвчүү хэсэгтэй халсран цоорсон дэдийгүй өдгсөн байх нь цээрлэм агуудас төрүүлв. Нохоогоо хоймортой тагтаг ямар хаач альвай хэмээн гайхах сэтгэл төрж билээ. Бид унтахаарвалж базар эхнэрийнхээ хамт хойморт жолоочид хоёр зүүн талаар хэвтэх гэж байтал базарын зээжний зүүн хэсэгт бас гүн зөрөв байхыг олж харлаа. Оронд орсон хойноо би тэс чадгалгүй. Танаа хайгаад нохоогоо хоймортой тагтах юм бэ хэмээн сонирх бол базаргаа инхүү ярьж үлээ. Манай базар одоо 16 настай. Би уг нь өмнө дэлгэр сумын хүн. Одоогоос 17 жилийн өмнө эндхийн нансалмаатай гээд эхнэрээ зааж гэрлэж суугаар эрэхтэй 56 онд анхны хөөхөн жижиг гэртэй 50-60 багамалтай ороотой жороотой хорой дадуутай айлуулахдоо нэг гүлэг дэжээсэн минь одоо энэ нохой л доо. Би басрыгаа чарл үдид амьд мэндий явж амьдарч байгаа болохоор ачийг нь ачаар хариулах санаатай ийхүү хоймортой дахиж асарж тойлж байгаа юм. 57 оны намар юмсан хэдэн мөрөдийн маань сорволсон хуртай жороотой хоёр мөрийг маань хулгайж аваад алгуулж хил зураг тавьсаар байтал одоо энэ Заан Ширээ уулын модонд ганц биеэр амьдардаг байсан нэгэн өвгөн бүдэг бадаг хан зураг гаргаж намайг дуудуулсан байлаа. Тэгэхэд энэ нохой нэг настай залуухан байж дээ. Басар маань эхнэрийг дагаж өдөр болгон хонинд явна. Харин намайг ирэлд явах тэр өдөр хониндоо явуулах үйлдэлсэн байлаа. Би багуудын орчим Заан Ширээ уулыг зүглэн хос морьтой мордоход басар маань дагах гэлээ. Тэр олгозор нохоо дагуулад юу хийх вэ гэж бодоод нохоогоо уйж орхиод мордоход миний хойноос тэмүүлэн гасалсаар үлдэж билээ. Би зам зураа аваа толгод дээрээс дурандсаар нар жарахын хэрд нэгэн овоон дээр гарч иртэл мөрөөр минь басар мөрдөн ирж явахыг харлаа. Нохоо маань их л давгсан бололтой айхалж өглөн ирэв. Би нохоогоо цааш дагуулan явтал хойтуулын модон дотроос нэгэн морьтон гарч ирээд шууд л намайг тосон уулзав. Ногоон сангих өгөлөм 12 цагаантай самбуу имэйл тохож битүү мөнгөн бөгжтэй 8 даврууд мөнгөн хазаартай шанхан дээлтэй шарга мөрөнсөн зүсүүл таних хөөхөр мэнд усаа мэдээлцэх хооронд шүрэн толгойтой алтан нуухтай чүнчиг нор хөөр гарган тамхилагта Хинтээ аймгийн өмнө дэлгэрийнх адууга алдаад ирж явна хэмээн ярихтана манай суманд ийм хүн ер байдаггүй мэдэх тул худлаа хэлж өгөх нь би ойлгож суулаа. Өмсөн зүүсэн унсан эдэлснийг нь харвал үнэхэрийн жинэлэг бололтой тэрээр миний хоёр мөрийг хэсэг ажиглаж байснаа. Зааххо хөтөлж ява хөөхмөр мөрөө надад зарчих. Унж ява шарга мөрөн дээр хөөргөөгөө давъя гэж шаллаа. Би ч үгүй гэж мэтгэлцлээ. Сайн хэрийн омгон хөдлөв бололтой хил амаараа зөгцөхгүй бол өөрөөр ирээ хэмээж бид хоёрч барилдаж авлаа. Нэг мэдсэн чинь бүх үйл би хөндөрлөн өвдөж хацар ной төргөн хорсож би ухаан орлоо. Одод гэлэлцэн түнэр харан хүүшин болжээ. Басар маа намайг тойрон гасалж хазар нүрийг минь эргэнүүлж шинжлэнэ. Би харанхууд нүдэд асхан орчин тойрон ажвал ойролцоох миний хоёр морь бас нөгөө хэрийн шарга морь тушаатай сойлттойгоо зэрэгцсэн байхыг би танилаа. Миний зүүн шанаа зүүн цээж хөндөрлөн ной төрөхийг бодоход би хотголуулсан бололтой. Харин нөгөө хэр хайчсныг мэдэхгүй нилээд хугацаа өнгөрөв.
Удалгүй ойролцоохон шоржигнох гоожих бүдгхэн чимээ гарсан зүг рүү хараагаа жиглүүлвэл хүн юм уу гэмэр гулдайсан хар юм харагдахад бүхий л хүчээ шавхан мөлхөн очиж чүтэн зуран харвал нөгөө хэрийн толгой эрг рүү унжиж багал зурн тасарч гүрээнийхэн цус шавхагдж дууссан байхыг харангуут би хэрэтхийн айж өөрийн ирэхгүй босчихсон зогсож үлээ. Нэгэн туусных шүд 100 байж мориндоо мордсон боловч нүүр зээжний шарх хөндүүрлэн морийнхоо дэлэн дээр дэрэл модтой уулын зүг гэлтрүүлв. Нохоо маань боргон хуцаар төрүүлж би зөвхөн морьныхаа исаар дагна нэг уртаа жалга өгсөн явтал жалга 2 салаа болж морь маань буруутахад нохоо маань 100 салааг өгслөө. Удсанчгүй басар маань иргэн ирж морьны урд ур хэрэм бороход би хүч гаргаж морио залж 100 салааг өгсөөр айлын гадаа ирсэн нь намайг дуудуулсан далхаа гэдэг боройд өгнөх байлаа л да. Тэдний дви олон хоног хөвтөж сөүлүүлж байх оронд сэргийлхийн хүмүүс газар дээр нэрж чалган нөгөө хэрийг бат цагаан хэмээг шоронгоос оруулсан босуулуулгаж ууланд бүгж байхдаа тэр орчмын айлуудаас адуумал имэйл газар хөөрөг ганс зэрэгэд зөвл суулгайлан эцэстээ нохоод багал зураа тас хазуулан нас эзэлснийг тогтоож миний алдагдсан 2 мэрийг хүртэл олж өгч билээ. Тэрнээс хойш би юм басартай амнишгээ хайртай болж өхөн өгтөл насрах өртөө хүн гэдгээ ойлгосон юм. Энэ нохооны ачаарл өдийг хүртэл амьд яваадаа баярлдаг. Тэр өдөр хон дагалгүй үлдэж намайг дагах гээд байсан юм. Эхнэр орж ирүүтээ басрыг уяанаас нь суллангууд миний араас гүйцэн мөрдөж ирсэн зэргийг эргэцүүлэн бодоход надад тэр өдөр тохиолдох золгүй явдлыг урдчлан мэдэж байсан юм болов уу даа гэж би боддөг юм. Хэмээн жирийн нэгэн малчин ярьж үлээ. 2 сарын дараа сайхан нохоо нас эзэлсэн боловч сүнс нь эзэндээ хорогдож шөнө болохоор л гарч ирэн боргож хуцаад байх болсон гинлээ. Мөн өдрийн цаг харж гисэн заримдаа үзэгдэж цасан шуурганаар манер малаа уруудуулан осгож өгөх гэж байхдаа гэнэт нөгөө нохоо боддоор гарч ирээд зам зааж эзний 2 дахь удаага сүнсээр ээж гисэн амарсан нь үнэхээр уярам санагдана. Ямар ч гэсэн энэ нохоон сүнс нь эзэндээ хорогдсон нь ихээ учир утгатай байжээ. Ганагийн сувгаас илүү олон сонирхолтой контент сонсдог ном сонсохыг хүсвэл subscribe дарж хонхоо идэвхжүүлээрэй. Хөх буян гэгддэг хөнхөрнүүд хөвөлбөр царайтай хөрслөг бороо вгэн амьдралаа дээшлүүлэхийн тулд нэгэн компани малыг авчирч өгдөг боллоо. Түүнийг хар мянган малаа дуугаад ирж явхад аадар бороо норноо аянга цэглгаан нэргэнүү ердөө бадгүй. Болох юм болдгоор олвол нүз хараад л сууж байх гэсэн зарчимтай тэрээр бусдын зөрөгтэй гэж дэвргэсэн магтаалд баггүй өөрцөглөж богч өтгөр өөрөө яриад гараас хөтөлсөн ч би өшөглөөд хөөн гэж нэг удаа малцныхаа хариг сайн авчээ. Тэр жил сайхан үгэн мөн л бүтэн зүрхтэйгээ харуулж 53 наснда гар хөлийн үзүр заргадах 10-аад насны аж хүүгээ дагуулan нийслэл хотын зүг алсын замд гарахдаа арц хүж сүү дээж болсон эмгэнэ шоолон байж явсан манер өвөр хангаа эмгэн нэрийнтэй л сумаар дамжин явж байхдаа чухам үзээгүйгээ үзэж айгаагүйгээр айжээ. Урд нь үжтөж нөөн жил туувар тууж яг энүүгээр л ёс юм шиг өнгөрдөг байхдаа тэр нутагт амьдардаг базар сад гих 40 насны залуутай танилцаад нэлээд хэдэн жил өнгөрчээ. Тэр жил түүнтэй мөн л таарлаж удаан уулзаагүй найзын ёсоор нэг хоног тэднийг цаад харуулж л дээ. Тэгэхэд базар сад хэд хэдэн жилний бүглөө мулталж амгалсан дааж тэрүү дэлхийд байхгүй ховор нандин идэлүүд өөрт нь байгааг буран буянгуйгаар юу нь болохыг хэлүүлж явахаар төхрөн замаасаа хазайж нилээн хойшлон хэрэгсүрэхтэй нэгэн газар очивоо. Сартай тунгалаг шүн тэд майхнаас гарч хэрэгсүрүүдийн ойролцоог нэгэн чулууг ховгуулахад 5 литрийн бетонны чиний төмөр харьцаг гаргаад нээж үзэхэд эмэгтэй хүний ээлтэв гоёл чимэглэл алтан эмэг бөгж эмээлийн мөнгөн хэрэгсэл хацаар ташуур гээд хаад ноёдын сан хөмрөг мэт зүйлс байсанд буян цочин гайхширч яагаад ч юм нэг л муу савд татаад байлаа. Тэр базар сад эд огшлыг юу гэж тайлбарласан анзаарсангүй. Хурдхан эндээс олдохын төсөлж хомгүй майхан дээрж ямар учиртай юм болохыг асуужээ. Базар садж булзааруулсангүй. Гэхдээ л тэр худлаа хэлсэн байсан юм. Түүний эхнэрийн далг эзэнээс алдартай баячууд байсан бөгөөд эцэг өвгдөөсөө өвлөгдөн ирсэн эд хөрөнгийг хиндчүүл хэлэн нууж далдал сар байсан ба хатам аав нь насварахтаа ганц өхөндөө үлдээж хизээ нэгэн цаг тэрэг болноо миний өхөн чамд ах トゥ анд найз байхгүй нөхөр чинь итгэлтэй хүн биш ганц ардхын цагт энэ л чамд хань болох учраас зарж үрээд хэрэггүй гэд яг энэ газар хадгалснаа зааж өгөхийг базарсад сонсчихжээ.
Базар сад энэ явдлыг хэрж эхнэр маань надад чиглэж амжихгүй өөд болсон гэх боловч дуухных нь хөлс бурдсан сарны гэрэлдэд царайн цонхийч гсэн эмтэн харагдаж байлаа. Буянгой түүнтэй танилцсан жилдээ тэдний дэрхэд туранхай сайхан аштай бор хүүхэн байсан нь тод санагдаж яагаад ч юм тэр хүүхэд иргэд нэрчгээд үгүй шүү буянгой би өчнөр үгээгүй хэмээн ашрах шиг нэг л яоцгүй чухам толгой төвс нэг нэгээрээ болсон. Базар сад байж сууж ядан авчигнэж Өөрхий хань минь хар өчнөргээд л дахин өглөх боловч буянд шалуур айдас сэтгэлдэн эргэлдэн шим алуурчин гээд болсон харахад бэлэн байлаа. Тэгсээр нэг мэдхэд үүр цайж хонь малаасан ухасгийн өндийгөд базар садыг дуутахад тэр хэдийний орчлон өргсөн байж. Өөрөд шүн яг байранд нь буцааж хийсэн нөгөө хайрцагтай адил гудасных өмнө байсанд гайхахаас үнхэлцгийн агартал айсан буян нэг л мэдхэд базар садын сүүл зуусан эхнэр хүүхдийг дагуулад ирчихсэн байлаа. Энэ хүүхнээс ч юунаас ч айдаггүйсэн буянгой гэхэд сүнсэн зайлж бас болоогүй хүн амны хэрэгцээ чиглэгдэн олзоо хавааж ам зүрлсний улмаас найзыгаа хороосон хэрэгээр цаад сонсох төхөж хоригджээ. Азуулахад базар садын эхнэр энэ талаараа баг зэрэг мэдлэгтэйгээ хэлж нөхрөө байсгийгээд л эндэрчгдэг заримдаа мөнгөтэй болчихдаг байсныг өгүүлснээр хэрэг шавтарсан бөгөөд буянг гүйдэлж өтгөр өшөө авсан энэ дэргэсэн дэми имээрээд явахгүй байхыг хичээн гуйлан гуйж ам өчгийг наваад суллан явуулжээ. Харин сайх хүүхэн буянгийн амийг аврасныхаа шагналда нөгөө их хөрөнгөний эзэн суужээ. Энхүү хөрөнгөндөө хоригдсон эмэгтэй зүнс нөхрийнхөө толгойг залгисан дүүх энэ буюу та Ганагийн сувгийн контентыг үзлээ. Лайк, шеэр, subscribe хийгээ битгий мартаарай. Чанартай дууралт, чанартай бичлэгийг зөвхөн Ганагийн сувгаас